Тэгээ пир жоохон асуудалтай байна да. 100 л шүү дээ, гайгүй л шүү дээ. Миний 290. Адилхан Univision байж яаж байгаа юм бол? Univision үү чинь? Тий. Араа, араа, миний 260 л. Одоо урд нь байна. Ой. Баана. Заа. Йо, арай юм аа биш та. Хүмүүс ах уу? Яа. Йоо, би ээ тагч хитэж ээ нэгэнд нь ч пас өгөхгүй юм ээ. Надад зүгээр амар хэлдэг шээ. Зүгээр буруугүй байсан ч буруутай л болох гээд байдаг шээ. Надад ч зүгээр ялгаагүй. Миний хойлогч зүгээр чөтөр холбогдол хаши. Айгу мэдхгүй намайг бүр амар ад үзээд тахшгүй хүмүүс ах. Чи өөрөө хувийн харилцаан дээр өчтөр жоохон тоглолт гаргасан биш үү? Ямар гослон гэж. Юу гэж юм? Гэхдээ одоо сайн жишээ бид руу нэг юм шиг өчтөр амиг ах яаж хинээс пассворд авч орж ирсэн юм. Заавал өчтөр гэдэг тийм үү? Аа. Гүй зүгээр би харин амар гид монгол хүмүүс авсан байна. Эхлээд сонссоо. Энд Discord-д тэгээд нөгөө хэд чи гаргаж байгаа асуудал нь болохоо. Энд Discord-д хайшин заавал яг одоо бүрийн гар дамжих шаардлага байхгүй үстэ бидний ажил хэлтэй уустай. Харин тийм пассворд аваа тоглож болно үстэ гэдэг байхгүй. Тэгсэн чинь болохоор тэр хэдий хэлж байгаагаар микүри болохоор яагаад хинээс пассворд аваад яагаад ороод ирчихв. Бараг л гар ор гар гэвэл гэртээ байгаа чинь юм уу хаашаа ир гаргаад байгаа. Таалагдчихгүй байгаа шүү. Ямар сони өөрсдөө пасс авахгүй юм байж. Тэгсэн надаас болохоор амар пасс суугаад байж. Бүгдээрээ амар олон чадварч надад туу. Тэгээд би өөрсдөөс нь аав гэж хилдэг л байж тлий зүгээр. Нэг бол ч тэр юун дээр нь заавал тийм холбогчийн үүрэг гүйцэтгэхгүй өөрөө орж тоглох үүдээ тоглоо л тэ өөрсдөө очиж. Харин би өчигдөр ерөөсө ганцаараа л орж ирсэн шүү дээ. Нэг ч монгол хүн дуудаагүй зүгээр нэг 3 интернетээр тоглох гэж орсон шүү дээ. Тэгээд яг хаа бүгдээрээ Discord room байгаа учраас ч тэгэл хараад өөш ороо тоглолчийг л пасс нас бол. Бид залж удаж байх. Аа. Гайхалтай шас мөрөөч өдөр ёо арай арай гэж бодож байгаа юм чи. Сайхан шүү. За наад. Бүгд хэлээ тэлтэй. Бусад хүмүүс рүү алдаахаа болоо. Би. Өлч үзээрэй. А таарч чагаа юм да. Точгээр буусан гараад одоо Джейк хаан заалцсан шүү. Чопики. Аа, тавшрий та яа бистэ. Ямар ч тийл тавчуу. За, карач олсон. Нийтдээ ямар? Вопер пери. Нэг ихс олсон. Юу олсон гэдэг мик чи сул байна баар. Мик дэслэлсэн байсан байна. Ямар гоё юм бэ? Сонсохгүй нь уу? Тасалцлаа. Сансалч ин сансагч. Найс. Эй. Юу револьвер олчлоо? Аа, тэгж баярлаж байна л дээ. Туу олдохгүй нөө револьвераас өөр олдохгүй. Найс гэж яваад. Одоо хаашин гэж шүү дээ. Зөөр нэг нэг сум зоогоо явчих юм шүү. Револьвер лэл хоёртой хэлмэд нэг сум зоо ах лөө. Окей. Залах. Яаж нэг юм зоох вэ? Нилээ болох вэ? Нэг сум зоовол каш хүчтэй болно юм зү.
Чи юу нэ эскейс дим арууд нэг сум зоохгүй. Нэгтэй хэлмэг нэг сум зоох уу? Нэгтэй хэлмэтиг магадгүй. Бодож үзээг болохоор тийм мэдхгүй юм да. А юу хэлээч малан сугараа өнчдөг ч үлээ. 49 дэмэж гэрч АК насан 49 гэдэг зүйл. Аа тэгвэл бодлол биш. Тэгвэл бодлоо ш. М24 олчлаа ш би. За яах гэж байна? 2-ийг сардах гэж байна уу? Яах гэж байна? Өөртөө л мэдчихээрээ. Буудах би бол юм. Буудах би бол юм дуурахгүй л байгаа ш. Пёд эскэсэрэ бутна. За, апарта дуусах уу да. За, би нэг байк марклсан. Орхор ягаад угаа оруучаад байгаа? Тэгэхээр нэг зоолтой тоолтой юу да? Юу мэдчихээ. Аа. Юу мэдчихээ. Нам завгүй. Дуумуугаа хураах хэрэг байхгүй шүү. За, дараагийн АК гараа эхэлж буу. Тэр Макригийн тэр стрим дээр тэр амар ярьж байна. Яс. Наад гурав чинь хойд аварга аун маа загнаа саваад явчих нь бац нь өгнөө ч гэсэн харснаа мастаа загнаа дикката болгочих юм тэгэл амар амар ч нэрэд баг хойд аун юм шиг л тэ аун маа загнаа шич гэж энэ тийм комментэд юм шиг хоёо бай эскэс ос энэ дугаар кар айлаа шүү. Эскэс. Аа, надад эскэс арилгах юм уу? Та нар ч одоо ямар? А тэгвэл энэ эскэсийг үрж авчихдаг уу? Ямар муухай юм бэ? Маркс шээ. Нэг дахь тоо. Аа, эскэс энэ форх. За би 116-аар буудна. Тэр сумны хэсэлх бол. Хойл яг ажиллах юм байна. Сумны мэдээ. Яг сахлуулж. Сумны ажил. Хойлын цүнх болж. Аканы сум. Хоёрын цог гинд байна шүү. Хаа хажуудлын чинь ашигтай. Яг над дээр. Энэ нэг тах. Уух юм 11 очлоо. Уух юм ахгүй юм уу? Аав. Юу ярьж байгаа? Кит байхгүй юм шиг хамгийн юм. Би хоёрхан киттэй. Кит хаймаар байна уу? Кит нэг юм байна уу? За мая дөрөв уух юм байсан шүү. Эсвэл зөв энэ өрөөнд эсвэл. Долоотой сум ахын толд тавтай сум хасгаж байгаа шүү дээ. Чи ямар хөөстэй юм бэ? А 3. Мили. Миний биш тэн чи. Милитар та. Хоёртой хөлн байв л аа шүү. Тухайн байвал харагдсан. За хоёртой хөлн аа хөдлөө боли. Йоо. Би бол зөв easy. Ой 6x4x ах уу? Бид нэг тийш дээ. Мофред 4 хэрэгтэй юу? Йо, скапо. Го. Тэ. Окоо. 6 хайлаа бай. Карн буллет нь яваа шүү. Хаяа, би 6-аа өгч. За би 4 хайсан шүү. Инта. За. Бас. Йо. Би явъя л. Хоёрт хайлын вар наавд чи байна уу? Багтай. Дандаа нэг байна. За, батны нэг чи илүү байгаа шүү. За, өгч шүү. Уухан аваа. Китав шүү. Харин кит 2-той нэ 2 кит агуулсан. 4 байна. Наад би нэг хинт нэгийг мэдээд. Пицтаа чиг нэ. Тэр нөгөөт чи. Энтэй таарсан шүү дээ наад л. Ноксолж хийлээ. Гайхсан. За энэ тент машин байна. Вар болж нь гарч ирэхгүй. Болцсон. Хөөлм болохгүй юм бол ёо. Энтэй вааз байна. Аа за наваа. Батны нэг нь аваара. Вааза аваара. А би байк онцсон байж шээ. Нэг нь надад миний байкын цуугаад байк ваацчих. А зөв ваар тэгвэл очиод тэр ваазыг авчих.
Апарт орлоо. Апарт чи бай Монгол уу? Тэ, эсвэл ажиллах апарт. Түстэй байна уу? Итгэлгүй байна уу? За тэгвэл ишлээ. Гэлтэр цог хөтлөө. Аа нөгөө нэг бит идэв хөтлөг маалоо. Данда чагаалч идэв шүү. Аварта мэрэд нэ би. За лавдаг хүн алга. Эер магазин хоол хоёр байна. Магазин нэ бави. Хэрэгтэй дуулаг байна. Апарт бискэш. Хэрэгтэй дуулаг энэ ч байна. Баар хоёлоо энд 8 ая. Дотор нөгөө 6 экси хэндэв. Хэндэв өгчсөн. Гүлэт л өгсөн. Ганц кит айхын байна. Нэг нь авлаа. Ганц китиг би хинд өгчихсэн. Мосрид өгчихсэн. А тийм үү. За мэ. Баар хэд кит айхын уу? Би ядаж хоёр кит айхын нэр арайчтэй. Надаа 3 кит байгаа. За. За за тэгвэл хүний 2-оос 3 киттэй л болох шиг боллоо. Уухан 7 байгаа. Тэгээ би бол ганц киттэй. Уухан бол байгаа шүү. Авара. Хинэ? Мекури хэд киттэй өлцсөн гинэ? 3. А мофред нэг өвчтэй хүний 2 416 шүү. Ой би 6 гэсэн шүү. Сая 63 гэсэн. Мофред нэг л байгаа мó? Надаа нэг л. Мофред ганц л байна. Аа. Би тэр бүлгээр ажиллаа эртэн. Хаа нээрч. Яг миний доор юм байна. Энэ 6 гэсэн дахиад өвчлөө шүү. Надаа 6. Чек үү таах юм уу? Чек үү. Ави. За чек болоо. Оо бичиж өвчлөө. Бүш. Бочигийн тэр хиний скот байгаа гэдэг. Кочин скот. Сая 1 скотыг дуусгалаа шүү. Тэр нөгөө нэг шок өдр араас нь ордог скот. Араас нь чаналцсан. Бочиг гэдэр. А тийм. Тий, бүр батаараа. Бочиг ор самрах юм уу? Тойрог харчаад болох уу? Тий, сая тойрог шатаах байсан. Лав гуруулаа юм шиг шүү. Орч л доо. Орч бас болж юм. Орхын тулд. Гүүж орох юм уу? Орвол орохгүй бол та гурав энэ авир гүүжийвэл энийг марк л да. Би ишигээ ч юм уу фейк машинтай очие. Сүүлийн бочинки угаас төвлөрөх нэ. Ер нь башин шалчаач. За би байк унаад тийшгээ би өөрийнхөө маркт фейк явуулж шүү. За та за одоо гэхэр чи би хөдлөе заяа. Жохон дөхчих. Байк унаас сваазан дээр юм шүү. Хэдэн үерсэн. Баг болш. Байк солихын нэгээс хоёр хүн гэж батчихнаас. За. Бас бод. Барилгачлал хөдөлгөө хэлээрэ намайг. Би нэгэн зүгээр зүүн талаар далай явчихна. Та хэдэг. Төөрөлд үсгэл бол. Башин дээр бэлчсэн. Та дахиад өөр скот гараад ирвэ. Явах уу? Арай л хол байна бид. Арай. За. Юу натлаа бодсон дээр башин чи бай. Онцсон. Башингээ ойлгох хэрэгтэй. Тийш бодо димээ штэ. Уулан димээл юм байгаа юм л да. Гарч чадах нь арай. Дээр лаг явчихлаа. За микури болохгүй болоод буцаад машин руугаа буцахгүй дөө. Айл эртэйг л руугаа. За би машин аваа явлаа. Та яа би тэр баг гард нэрсэн. Замаар болох юм хүрэг аваач. Тими. Нуу геймер бот нь харна. Скүллийн талаас нэг машин ирж байна.
А, гуш, тонгц. Варфэрэ. А. Хойло тэр сүм рүү гарах байсан уу? Аа, сонсогдтгоо. Хойло сүм рүү гарах байсан уу? Хочингийн яг цаана дөрөв мэтс. Хана. Чичээр. Би хот дотор хөл чагнаж байгаа шүү. Ш варфэр хойло энэ сүм рүү шая. Би очлоо. Би ирсэн шээ. Замын эсрэгтэл нэг буудаграад байгаа шээ. Сүмэс ерөнхийдөө бас айдлах байсан. За би та айдрыг жоохон дөхөдөө. Баба яг рил тэнд унаж байна. Шазак гэж тэ. Шазак ч хаан бууд буун дугаруу. Энэ хажуутын компаун. Надад бодож. Оо оо хажуутын уул. Шацагч нь мит явах үстэй. Мит тоглож байгаа шүү дээ. 105. Сэний Карлгээ хаан дуурсан. За, шацагч амиг өчнө хөтлөй байлтай. Энд ерөөсөө кар дуурахгүй шүү дээ. Эсвэл шацагч Монголд тоглож магадгүй. За, хин Бабаягад хамт байлцсан юм байна да. Наа чи биш юм бэ? Шивсэн дээ те Бабаягад. Наад энэ буунд бол нөгөө итч юм бах та. Тэр байшин дээр дроп онцсон байна. 175 гашинд энэ нөгөө туслах тамийн замын эсрэг талд дуграад байна шүү дээ энэ SLR нь. Тэнт нөгөө сайн очсон юм байна. Маркын дээр SLR шүү. Тэр дроп болсон байна ажил дээр. Тэнт тэнт тэнт. За би таа дөрөв нэгдхийг бодлоо шүү. За түл зүгээр байр энэ шээ энэ юу байшин гут. Тэр худлаа таваа эзэлчихээ. А плэ. За худлаа шаг. Худлаа шагаа эзэлч. Тэ зүгээр эзлээд зүгээр я чи энэ уус тойрог нь төгөн чи. Хоёрын толгой шүү. Хөрөлт байгаа. Аярын ушуу флаш айтер комп. Комп аван. Бариул өгөл авах шүү. Гүг гүг би амаар авах шүү. Илүү. Энэ аль чухал? Юуж танд комп үчдэ. Энийг ухацсан байна уу? Хитүүл бич. Флаш айтер байгаа юм уу? Фрэш амт. Байхгүй байх барь нав. За замаа болохгүй миний компиг ав та лагара ав. Даалаараа заач чи за. Юу нь бол зүгээр яг ногц үүргээр олихоо л дагав байтгүй. Аа тэгвэл. Аа гэрлэгч шүү. Чи бие миний комп халаалцсан байсан шүү дээ. Дискгүй бай. Боли. Жохон голон тал руу гарах байсан юм. Тал руу. Сүм гоё юм шүү. Яг миний бэж гэж бодлоо. Энэ гадаа яа. Гадаа. Баруун зүг. Шармарк. Гүтгэвэл тана. Дахиад. Миний доор 2. Над руу нээж хитлээ. Ко тос сачо. Тос са. Сарч мэс нэг хүн ок. Энэ смок манас смок юм уу? Коха. Миний дотыг харж байгаа. Миний хажуугийн байшин хүн байгаа үстэй. Миний дотыг харж байгаа үстэй. Цааш зүгээр. Яг би яг бүтэн харж. Саний хүн байсан газрыг хайж байгаа. 175 замын эсрэгтлийн жижиг нэг тохирсон. Энэ смокын дээр хүн байгаа юм айлээ. Баг хүн нөгөрсөн байж галтсан юм би. Үлдсэн цаа нэг байсан шүү дээ. Ой, тэр чинь яри цаашаа зүгтаад 175 замын сүдлийн нэг дахь цэнхэр. Тэр дотор орсон шүү. Нэс. Замын сүдлэх шүү. Дайрх юм уу? Дайрхрих юм уу? Одоо өсрөл хагарсан байна шүү дээ. Дайруул дайр. Ой, бэч бэч. Хүмүүсийн ихлэ ажилд кросс мороос нь хар. Ой. Тэр тэр нэг юм хагаш. Ко цаас нь алга бооч.
Энэ цэгэр байшнад нэг байна. Сүн дээр, сүн дээр. За, арай, арай. За, энэ байшнад би тулцсан байгаа шүү. Цаатгаал аваараа. Цаат чинь нэг босоо байгаа шүү, тэ. За, миний байшингийнхыг алчаач уулаа. Наа чи гүнээ босчихлоо. Амийн өчөж байгаа даа. Амийн өчөж байгаа. Нок. Цэгэр нэг хоёр. Миний миний уртлах уу? Тий, тий, тий. Ороод дуусчихлаа. За, за. Ат чинь хоёлаа байгаа шүү дээ. Энд байна. Сүмс болоод. Энд цэнгэрт нэг байгаал энэ хоёр миний. Пицца. Үй тэр байж болохгүй шүү дээ. Зүгээр бай царж л та. Дайрыг ийг юм уу? Юу шүү дээ. Юу шүү дээ харах юм. Араа сүмс шахах. Оо пицца. Оо арай. Оо амар. Оо юу шатчва. Энд дээс юм уу? Би нэг тав цэг замын эсвэл гэж зөндөө өссөн шүү дээ. Дайрч байгаа бол угаасаа хоёр хүн байгаа бол тэгээд хамт дайр л та. Ганцаараа шууд гүгээр орчихно. Хийсэ 10 минут таарсан тав шууд гүөх юм багч гэж байна. Миний миний зүйл дахиад өөр. Хөл. Энд хоёр байна. Миний зүүн тал дахиад байгаад байна. Тэгвэл. Цигрэс ч юм бодож шамиг бах. Хэн тийм ээ? Цигэрч чадах ганц эрик байгаа. Хэн дарж байна? Байгаалга. За би энэ хажуудлахыг хаяа болио. Тэнд цуг байлж чадахгүй. Тэгээ тоёр зүгээр аа. Цэнхэр чинь жарланд байна. Сүндэн нэгсэх гэж байгаа юм аа. Араас наа уу байх. Чи чадвал намайг ухчих. Гэж үзтээ. Сайн харсан баашар. Аа. Тэгэлд ямар ганц хүнтэй нэг юм бол үгүй нааж ганцхан байгаад байгаа шүү дээ. А тэр хөндлөн байх юм. Тэрний цаатал. Урт тэрний цаатал. Одоо тий уртын яг цаатал ихтэй. Эсвэл урт дотор цаатыг жигүүлтэн. Хоёр энийг бүлчлэл одоо. Яах юм бэ? Одоо ус тойрогтой юм шиг. Дуулан ганцхан хүн дээ. Хоёрыг нь алсан биз дээ. Гурыг нь. Ганцхан цаатал та. Воо, воо, sorry baby. Хоёр жин битэр жин бай. А за за ороод. Ийш, ийш, ийш. Тий байлцсан. Хойлох на зур олон гяндач. За, одоо болио. Сэсмэтэ хатглаа. Хана сүмс юм уу? Одоо хэрэггүй. Сүм тийм шүү. Жохон огшчихсаа. Одоо болио жохон сэсмэтэ хатглаа. Чи гоо нашаг. Пикури шахахтаа чи би наа чи нэг хүн байгаа. Би тэрхэт нэг юм барьцсан. Тэгэд гурван эсрэг
нэг хоёр үнтэйгээ зэрэг ороочи ганцаар ороод би яг ард байгаа лээс тэгээ намайг харж чахаар нь буудалцсан шүү дээ ардталт нь байшингийн 10 тойр байран хүмүүсийн хөл хөдөлгөөнийг харж байгаа зэрэг гураа иймигээ гурван талаас нь зэрэггүй л дээ тийшээ чинь хаас амар удлаа шүү дээ тийшээ чинь хаасхын тул тараа эсрэг талаас чинь нэг эсрэлээр буудаж байгаа тэрэнд нокрон зөө тэрийг би гараад коверлоод буудах гэж байжсэн чинь чи тэр цаана очиод унчиж байгаа байхгүй юу тий энд байсан эсрэлээр шүү дээ хин хэрвээ нөхөр жоох үлдсэн бол энд байсан эсрэлээрийг варфер нокцсон. Тэр би энийг доор нь барьсан байж Warfare нөхөөр би гүүгээ орцсон. Тэгээд энд ганц үлдчихэж байгаа байхгүй юу? Тэгэхгүй бол энэ Slaraas аюулгүй болоогүй гэж сая Slaraas зам өндлөн гараад гурлаа ийшээг нэг байгаан үндэд дайрж орох гэсэн байхгүй юу? Тэг ядаж хүнээ жоох хүлээхгүй. Энэ Slaraas дээр чинь хүлээж байж л. Дөрв төр машины гадаа нөхөрсөн шүү. Чадвал дуусгаарай. Тас бай. Тотот. Янач уугалж дээ. Энд дор байна шүү. Багаалаа өсрөөд шүү. Нийт өхтөн. Но эрэг чи шүү. За. Наа чи бүр жорлонд орсон уугасаа батаара. Одоо ара ийм жижиг тоор 30. Кросс шүү. Нэг байна. Кросс л чи нэг үү сарай газар. 200 200 125. Орон цаг. Илгүй ч харагдахгүй. Мэдээ мэдээ шатнаас чи мод коорлоод байна. Хажуудлынх нь өрөөнөөс харагдаадчихсан. Бүгдийн харагдсан ба. Үстэ. Ээ, ирчлээ шүү дээ. Одоо наа чи байшнаар орно л та батара. Амьд гоор бүр тагт үний ард нэг. Хоёр авцсан юм байна. Томото бай дөө ойлаа. Хандаа дарууллаа шийдэж байна. Нэг шага. Цус газар л үнэ хандаа дарууллаа. Тэгэлж байна. Аа, найс. Ямар. Оо, оо наа. Хүн байсан юм байна. Горв байгаа юм биш үү? Ритал. EVM бэ нэ бас нэр төртэй. Мэс шатын гарч ирсэн ба шатар гарч ирэх гэж байна. Тин чи хоёр хоёул яасан. За хүн ороод ирвэл хоёулаа чи концерт хийх сонх мох байхгүй тий. Яг энэ дооцтойг л шаттайг л байлгах зүр арга болох юм шиг. Тоо хоёр жоохон том хүн байша ороод ижилсэн. Тэр Эрикийн хагаа. Эрикийн ч бас утлаа. Эрик энэ одоо энэ шар маркта ч юм уу. Арай нэг. Тань ийм ноклч уу? Хэрэггүй ч аа. Байж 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 байж. Нохоо зүгээр одоо байшин байшингийн хамгаалтыг. Нохоо надад ч одоо дайраа ороод ороод ирхийг үүш. Одоо дахиад пиклет гэх юм чи 2 гэдэг чи мэдэн шүү. Гэтэл ер нь тийш пиклмэр нэшэ гараад зүгээр пиклмэр ах юм. Гараад тулахгүй гэрэл шиг дөрүл юм шиг байна. За болов л хэсэг ач. Авч татвар. Анхаарал нь өрчих. Наалгаа ачгүй вулканыхаа. А энэ вулкан ч бас гоё хөөе. Наа чи нэг дөрөв гэж байна. Юу шүү дээ. Бас камера хажууд л чи байшаа нэг бүр тас авах гэлцээ. Тэрийг мартав. Болон тарын гоош ашлаа да. Энэ хоёрыг хоёлоо жоохон айлгуулах. Манай ажлын байж руу шааж орж магадгүй. Сайн зүгээр хоёлоо өгдөг бүр арай ахгүй. Дөрүлсэн бол тэр ийс ийс. Тэгээд. Тэр л амар удаж очсон шүү дээ болно тийшээ. Нэг тавтах шүү. Ой. За пикэлсэн шүү. Ашаа. Арай арай биста во китэно. Тэр наадруугаа барьчих яг гээд байгаа бай. Өмнөдгүн ч л аа пикэл гэсэн шүү. Наад чи унгаагаад алах гэж байж байгаа ч тийм. Одоо тэрийг
хоёлоо чи мэдчих нэг ноглохт чи наа чи нэг шидэ ороод төрүүл тээ жийж ирлээ шүү дээ. Ирчлээ. Одоо барай хоёр гээл ботчлаа шүү дээ. Миний цавцсаас 8 шидэж шүү дээ. За тэнд ямарсан 3, 2, 5, энэ тажид 6. Хүндлэн байшд 1, 7. За Почеки дотор зүгээр бүтэн 22 хүн байгаа тэгэл бод. Вэ сас дээр байх ч юм уу. Эмбэрсэс. Энэ над шар марк чи гараж хэл байж тал. Гүү яг энтэй тасан байшин штт. Тэгээ хажуулах нь залгаа гараж. Энэ гараж үстэй. Нэ. Абайч байч байч. Шатан дээр гараад эсрэгтээ 3 давхарлуугаар. Нэг нь оклол өөрөө ноклохгүй. Нэг бол шатар гараад ирэхдээ ойл авч байсан байшин. Үнэхээр бичгийн ордор байшингийн хоёрчлахаа хаалганд орж хаалгаас бэкэлч хийлдэв. Ингээл. Эсвэл бол нэгэн тишээ тэр ширээр өвчтэй шүү дээ. На шатнасаа доош харах юм бол амар доор байгаа юм чинь тав шүү. Тэр өрөөнөөс яасан дэр. Ийш орохоор нийт дараад үзсэн. Өө, гарахаар өсөө. Миний дээр маркта 3 давхар байвал уулна. Гүнзлэх. Биш, хойноос хойноос хад тулдаж байлгах юм зайлмаар өх. Харин шууд зайл. За, за, гоо гоо гоо. Үч нэг смок өнө. Тагай смок өнө. Атай смок өнө. Бүгд өөр хоёр тоглоо. Хүн байх үү? Одоо. Яа намаа мөргөт юм бэ? Тийм үгүй. Хөөе. Уур цогсоод ах юм. Лайт юм. Урт яагаад цогсоод байгаа юм бэ? Бодоо хийчихээ. Одоо мөр горыг хашраа штэ мөр горон байна гээд. Эрг галнаа. Оо тийм. Эрг байна. Нэг босонгоот нь. What the fuck? Сэ хальт босоод исэн штэ. Түм үү? Хажуу хажуу тэн ногоод. Би тэр эрг чинь бод байсаа. Эрик байж байгаа дгүй н одоо. Тут та би ойрын юм тийм байлмаар байна. Ой, той өдр тойрогны гадны хүнрөл бууд бол бууд. Тойр өдр хүнтер болж битээ байлтал. За. Наад бол чи удаан цаг гүйж гарч ирээд дайрж алахгүй тодорхой. АК гарахгүй юм ба. Окей л тоо. Тэр хагарсан уу сая? Оо наад. Тий, тий, тий. Дайр хийсэн. Ууй. Уур цай. Мит павер сүмдэрээ байсаар л байгаа. На патина метр нь ч саньих штэ. Саньих штэ. Зань 20-д орсон байна. Яа энэ ажилтны хэлтэ одоо яг ямар ч бит. Яд шилэн багхгүй нь. Одоо найс ли та. Дуулах байхгүй байгаа. Байх байгаа. Куч, куч. Маркл орсон варфара. Аа. Баран шиах. Араас ч олон өгдөө штэ. Алч одоо гараагүй нэ. Нэг гарсан. Nice, nice, nice. Хоёр төрт нэг нок. Араас ир шүү. Нокч алчлаа. Оо, fuck.
Мэдээ хажууд нь зүүн талд. Оо араас бас нэг ус. Гиблиг алайчлаа. Чад хоёр байгаа. Нийт маань хонгорох гэсэн байлтай. Сайдсан хөт вест гэж сони байсан да. Маш маш жоохон бай. Жоохон байчихгүй. Амар зодж чинь сонихоо чинь. Яг үхэд ороод идэхээ. Шууд шууд үжиж үлдэн чинь. Нэг их бүр тусал амт болсон шүү дээ. За сайн дараагийн удаа шүү дээ тий. Байшин руу хизээч битээ ганцаараа дайрж орж байгаа. Хинэн ч байсан. Гэхдээ би яг ард нь байсан шүү дээ. Одоо яг наав. За би дэтгэм харъцгаая. Тэр хотли эсэлэрч өөр скод юм байна. Үгүй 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 тэр чинь нокаулгад хит ирээнэ гэсэн биш. Тий. Тий, тий би орж алсан. Би бол хоёр тэр дропон дээр байсан скод уу? Биш ээ биш. Яг хажуудлын замын эсрэгтлийн тэр цэнхэр дотор байсан шүү дээ. Тэрний чинь эсрэгтлийнх нь хоёр давхраас буудсан бохгүй юу бидрийг? Бид нар чинь тийш тэр байшин руу очихын тулд зам гарна заяа. Тэрий чинь тэнд крошлохгүйгээ тэр нэг эсэлээр нь буудаадсан бохгүй юу? Эхлээд нугасан микрор боо. А, ирээний юм уу? Аа. Ирээнийг чинь нок Питер Фьюри Фишин цэнхэр дотор ноклоод байжсэн чинь Эрик нь очсон заяа. Тэгэд хит ирээнийг нь Ирээн болохоор хажуудлынх нь миний хажуудлын байшинд хоёр дахраас эсэлээртэ буудаадсан бохгүй юу? Байшин дээр нэг удаа аваад надтай бүр амар тусал амтай үлдсэн ба шүү дээ. Наачсан ба шүү дээ. Би бол нь шууд тархицсан ба шүү дээ. Мэхүри хүний үгийг хүнийхээ үгийг аа за миний буруу байлаа гэдэг өөрийнхөө буруу боломжгүй үгийг авахсараач тайлбар хийлээ. Тэр шууд шахах юм болоо л гэж ойлгоцсон хэрэг. Sorry sorry. Аа гэхдээ чи шахаж бас боолно. Гэхдээ шахах уу би өвлөж чи хүрээд тэр хамт орыг гэвэл яг уу бас намайг очтол төрүүлээгэл хамт шахад орчод бол болно. Тэг хин шахыг гэсэн. Чи өөрөө шахчих юм уу гэхдээ би за тгий тгий гэсэн чинь хажуудлаас эсэлаар буудаад тэгэхээр нь биш үү эсэлаар руу налж байгаа бохоо. За би энэ эсэлаарыг барьлаа шүү гэд гарахгүй барьлаа шүү гэ наллаа шүү гэ байжсэн чинь тэр лөө бас варфер эргэж харж скопт сууж байгаад нокцсон бохоо. Тэгэхээр нь би ороод дуусах гэж байгаа бохоо. Тэр гүүжих хооронд ч олон төрлөс явагдаж штеп. Тоглоомд фокус харуул. Тэгэл эхний ярьжсэн яриа чинь хойноос хүн буудаад шууд нэг мана нэг ганц нэг хүнийг оноо л эхэлэхэд хүчингүү болоод эхэлж байгаа гэсэн үг штеп. Тэгээд бас хаттай болчих жоо юм чи. Эхлээд би ч гэсэндээ тэр нэг эрэгт дүүлдэд алчихгүй. Эхлээд ялч юу надад төрүүлээд буудсан л та. Гүүгэл гарсан чинь тэр нэг нарийн цонхоор би анзаараачгүй тэгэл өдөрс бодох нь зүрхлэ бодсон. Өдөрт кам үтсэн чи зураас ч тал үлдсэн байна аа тадтай. Энийг л алдчих бас биш. Нөө цонхлон тулаад нэг буу нөгөө нэг сонин яа бууж болдгоо штэ. Тэгэж лээ дөө. Тий. Тэгэж нэг тэнхтээд. Нийт байгаагүй юу? Гүүнэр тавс мөгс. Хэрвээ нээд байвал ямар ч тохиолдолд байшин руу ордог ч байсан ордог ч байсан нээд шидэж чих амын дүжилж иж орно штэ. Яаж арав үл тээ. Би сайн юм аа. Хаалгараа гарсан бол боломжтой байсан биш. А
Хинэг хийлэг сэслэг болоод юм шүү дээ. Warfare-ын хийлэг үү? Titan-ын хийлэг бас намраа авчиж. Амиг го ганцаараа. Омитийн ч бүр дөрүлээ биш юм шүү дээ. Наад уч чаан дөрүлээ. А кучиг нокосон юм байна тий уулна. Амиг го трансиг нок. Кучиг а кипер нокосон. Хойноос. Багийнхын хоёр давхраас fast coach байж байгаа. А коч бүцаа барьчих. Коч хашаад агаад мөлгсөн. Би энэ дээр болконоор биш нэг давхар юм. Хаалгараа гарсан бол арай буудах боломж үүсвэс. Кочиг энэ далсан шүү дээ хаалгаар. За амиг онсаа. Drive rolls knock. Коч knock fast ганцаараа. Ээ мид power зур зон төгчлөө шүү дээ. Анхаа ганцаараа smoke-ын дотор ороод хөвцсөн. Арай арай арай. 300 тим 72 аа анхаа энэ концерт ирдэл эндээс гарч ирээд аа гамба жижи 1 нок за 3 1 1 овч өнөдөр ихний тоолч гэлээ шүү за овчи багийнхан бол эс овчи их сайн байсан гамба зөрөөд ногсон тита шууд дуусчихлаа. Өөдөж ганцаар орлоо энэ. Чигийнхоо үг дивчээртэй байвал хойчих болох юм даа. Ахаад намраа ног. Ганцаар орохоор яадгийг хараа байц бикүри. Шал тэнийг орд юм бэ? 1-2. Намраа бас дахиад ганцаар орсон. Одоо өвж аа за өвж ийн энэ. За ер нь бол 3-1 магадлалтай л байгаа юм зү. Дайшин дотор пиш. Юу вэ? Зонд нокрчж байгаа юм уу? Ямар тэнийг юм бэ тэр нь? Play zone-до. Кют би ачаа. Тита харцсан юм байна. Өө тэр ямар тнийг китлж байгаа шүү дээ. Воу. Овжигэн, овжи багийнхан да. Баяр үргэ. Манайх чи хэд дээр байлаа? 2 дээр үлээ. 2. Мөн үү? За раунд 2-оор. За яах вэ? Дэжгөө. Түр баяртай сувгаа битгий солиорой. Сайхан боо хүчм сонсоод хөдөлөө завсарлаганаар түр амраад ав. Тэр орнд багуудынхаа оноог цоглуулад раундаа хийх болно. Night.
200 хононы зүрх юм аа юу? Хэд царсан юм бэ? 2 царсан 200 оноо, 3 царсан 300 оноо. А 300 ононы зүрх болж байгаа болж байна. Тэнь нэг сүртэй баг биш тэ гайгу. Тавьсрад байгаа шүү дээ. Стартед. Энэ мид павер починки дээр буугагүй л шүү дээ. Бууг юм шиг л шүү дээ. Энэ болсон дээр л үлдээж байгаа юм шиг. Хийтийн ч л маань починки буугаад байгаа юм шүү тийм. Буугаад хамгийн гол бүрд алаад тахаа. Манайх энэ дээр яах вэ? Мелтал ордог болох ч. Монгоц айгүй сайн юм байна. Одоо мелтал орлоо. Орондоо гэж. Кэт байна уу? Энэ орж ирж байна. Тэм хамаар дүнхт. Ой, энэ амиго байна уу? За яадгийн дараа юм л та. Bueno, bueno. Uy, ahí me bueno. What the fuck? Oh, sorry, baby. Ara, ara, ara. Ara, shu. Tata, mil tara gotgo, yate. Дүсэ нойлд байсан чи манай хүүхэд аа онгоц гараад ирсэн шиг гэж. Чөөр салдарсан уу? Би тэгж гисэн сандлаа гэж. Энэ нэг яг хөдөлцөд нисэдэх нэг гар. Яна яна. Тэгээд та. Энэ болчих шиг боллоо. Болчлаа. Бэлгэмүү. Наанаас нэг хэлж нэг нь уух хэрэгтэй байна. Хөө. Nice coach наасаа. Сэтлэ фарм. За тийм хэлгүүд ёо. Хоёр хоёр цай байна шүү. Зүрх мотаа өнийг зүрхээр явуулах. За зав аваад энэ энэ авир руу явж байгаа тойргоо харна да дараагийн тойр. Тэгээ доороос нар. Угаасаа дээш хаа. Түлгүй. Түлгүй. Тишээ завар явах юм бол зур буугаа бол армар аваад явъя. Тэгээ. Дэмч чи. Тишээ хүн буугаагүй юу? Босон сахалтай. За байж байгаа байж байгаа. Хүн босон. Тэнд бас. Онгоч квари кваригаас энэ зүг рүү яваа өстэй. Жохон хол лсэн л ахта нараас шүү. Гэтэ бууж олно л тоо юу. Бүр цаашаа пермарк орсон ч болно шүү дээ. Хүмүүс дээрээс харж байгаа түнгүү байна гэж тийш явсан бахт гэж бодоол юм бэ. Тэгээ хоёр байшаа ухсан юм чи буу гэж шотган л. Хм. Пёч.
заваагаа цаана очиж лүүтгэж энд энд биш цаана очиж лүүтгэж гэж бодоод тэр хэд ер нь бол лүүт олдохгүй шүү мафрэ манаас ядаж тэр хэд лүүт олдохгүй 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 бүгд эзэнтэй нэр шүү эзэнтэй тээ зөв манаас ямар ч байсан зүгээр шуналдахгүй гэрэл лүүт лс стабарга машинтай машинтай зүгээр энэ замын компаниудыг сүлж шааж чадхгүй чадээ та саяг онгоцтой дээр явсан шүү дээ. Хитсэн шүү дээ. Компанод төсөлж байна. А ямар ч гараж бол моцикл байлаа шүү. Маш. Ер нь бол их газар л гарах юм баталгаатай л баг. Арай ч ийм байхад арал руу очихгүй. Арал руу гарахгүй. Тэр бол найдвартай. Тэр зөв би бат хийлээ. За тэгвэл зав аваад фарипен орно доо. За 8x шүү 50 буутаа аваарай. Минитэ. Just mini. Аваа. Хоёрын vest өссөн шүү. AR-ын comp илүү тоот байгаа. За тэр аймрууд та өгөө микрич гүр. Надад нэг хоёрын толгооч. За тэгээ би юм болчлаа та уухан гүйл хийсэн. За зөөе дөө. Сток нэмэж сток хэрэгтэй юм уу? Гэр нэг аргуу тэр за хичээ яах вэ? Гайгүй байна. Бас ч гэж сток эмний бүх сэрж байна. Гайгүй юу юм би. Би бол явахд болцсон яв. За тэгээ завар ямар болов уу? Завар. За юу идвэл? За юу идвэл? А тийм юм аа. Вау! Эскис олоо шаачлаа. 8x-ээ 50 шаачлаа. AR барил барьц явж байгаа шүү. AR барил хэрэгтэй. Барил гэв нь юу вэ? Магазин байна. Магазин хэрэгтэй. Магазин хэрэгтэй. Энд дахиад эскис байна. Марксан. Би бас эскис таа шүү. Би стартаа. Дэш гэж уул намаар л. Өчс сонто зайны хурж авчгаа те явъя. За явъя. Хаа. Тэ дэвэн дээр ирчих шүү. Замбай. Я айрон сайт дээр шахан те. Тэ би арай ирчих явж байгаа юм чи хамгийн цаатлаг юм завраа юула. Нэг завч явах юм яах вэ? Хоёр завч юм уу? Оо хоёр завч. Бага. Маркч оранж маркчтэй хөө. Маркч бол мини юм уу? Цаад байгаа бадаа нуч нааш ирж байгаа юм шүү дээ. Баярлуухт ёо. Гэж итэр. Эм юу юм хэлдэг юм байна уу? За энийг үүс аваа ёо. Хөөе, энэ байк. Аа. Эх хүрээ мосрыг аваад тэр явлаа. Явах цаг боллоо хонгор мэн хит дортнэ оо наа чи нэг амбар байгаа амбар штэ шак амбар юм яг оранж марк ортолоо дараа нэг шак ой нөгөө төл рүү мофрэ аа ном офста яг над байсан гэж арталт нь байна хэлэлтээ чи оранж шак гэж хэлэхгүйсэн тэр чи марк ууш ч болдгүй юм уу Шак, нэг үе шак руу явчих. Эвээ хүлээж. За. Төхөд өвчсөн.
бензин авах бол. Энэ аяг нүдэн тулахаа гэдэг юм шиг. Тэр яг гайгүй байгаа. Тэр төгсөн. Тэр их төгсөн биш үү? Эх. Ханд. Нэг бол сэлж өчсөж болно шүү дээ. Ойр толхгүй. Я на чи 2 секунд эс юм шүү. Одоо үгүй юм. No. Эмэрсэс. Сүн сүдрэл бөөлөө л болсон. Ара байх бэ. Эний хаалаа юм уу гэд батлаа. Маар. Эмэр хатлаа шалгасан байх гэнэ чи шалгаа. Ну я гайтай хатлаа. Ямар ч нэг скот бол буухан буусан юм байна. Краш тавьчихсан. Кампа вью аканда. 416 байвал авна. Ямар бутэн ч. Скар. Аа. Во. Краш үзэх юм аа. Өстө өстө шүү. Өстө хэлэн байл аа шүү. Дуулга байна уу? Гэ дуулга гэнэ юу вэ? Сон байна уу? Долоо комп байна. Энд ти баг яах юм? Мэ 3x юу? За за 3x хэрэгтэй юм байна даа. Энд тав сайн шалгаж байна. Мэ хэц мэ. Энд чай яах вэ? За наа тий ч ядастай юм аа. Эй, янда. Янда. Яш. Надад хайх юм аа. Мама мама чи над дээр урж авалта. Гайгүй кичтэй юу таад? Нэг кит 3 уух юм. 6 киттэй. Алаа би 2-ыг авчих. Би ганцхан та. Нэг кит 15 баан. Скара. Нэрэд тоттой навлаа. За 2-ын нэг нь авлаа шүү. А 2-ын нэг нь. Хонд ээ. Хонхгүй нэ. Ага нэг киттэй чи. Би ингээ 3 киттэй олцлоо шүү. А редтото чи өөрөө буцаад авсан юм уу? Тэгсэн чи миний шүү. Компьютер мо? Өөрөө компьютер тий. Өөрөө компьютер мо? Уухам надад дөх хэрэгтэй. Нэг их. Warfare. Warfare чи Micurid комп өгнө гэсэн үстэй. Уцсан шүү дээ, авсан шүү дээ. Аа, авсан аа, заа. Мафрэ энэ юу? 5 энерги чи байна. Ядаж энэ оранж марк шугаа дөхөхийг бод baina. Чи уулан дээр бууд уграад байна шүү. Хит байгаа. Одоо ингэж энийг уучлах нэг пэг хэлэхдээ үлдлээ. Скопж байгаа кэр урагшлаа шүү. Надаа дахиад 3 энерги л байгаа. За. Байр бодор сарлаа. За тэг. Машин, ват. Дас яч юм уу? Дас. Гал нэмээ бүшүүл. Тип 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 бод. Арын 60-с бодож бай. Ард нэг 60-с хэлж байна. Энэ хатан дээрээ зогсоо. 250. Ой, тийм үү? Энэ авцаа.
А юуруу орж штэ. Байшин руу хамгийн цахан байшин руу орчин. Энэ байшин руу. Гэрэлцэл тус. Эндээс байж биш үү? Гаргаж ирж байгаа. За миний Orange компаниг эзэлчтэй штэ. Саяны хараад таас ич. Ганцаараа байгаа. Хинтэн хүн байна. Тэр надад очиж шач. За тэрийн шач, тэрийн шач. Тэгээд надад энэ нашиг гүжин, нашиг гүжин би ална. За чи дүүл өөр алга. За. Хаа нэг доор, миний доор. Өөрөө байл, өөрөө. Нашиг ирээрээ. За тэр ирээ шач. Ишиг урдаас урдаас гүжин мөфрэ. Хэр хол ээ. Гөө би энэ мэтгүрэ дээр очиж байна. Намаа галтсан штэ. Миний доор гүжин юм уу? Ой, боцаад оронж руу. Микури хаа нэ? Хайр бот. Энэ нэг өндөр өндөр нэг гачин ус чигний доор нэг нөхөрсөн байгаа. Миний доор нэг гүйжсэн. Хажуу тас чи өөрсгөө дахиад бодоод байна шүү. Warfare би ухарсан шүү. Аа, харлаа тэр. Чи наа таа амгаж, наа таа амгаж. Миний доор гүйжсэн нэг хөй. Гараа шивцаа. Энд нөгөө хөйлөг очлоо шүү. Энэ маань наа таа явлаа шүү. Гүү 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 чи наа үнэ барай байж. Харагдна байшин хамгаалаад наа өнө барай байж. Гүү гүү. Харагдахгүй шин жаг кросс л штэ наача. Кросслох гэж ирсэн бохгүй юу сая. Чи хоёр доор гүйсэн. Кросс нь зарахгүй. Нэг нь доор дугуурсан юм аа. Батны батны дугуурсан. Чиний доор, чиний доор юм уу? Миний доор. Хүн хүн өөрөө хөцсөн шин нокрод. Энэ гараж тулгамжтай бай. Дарагийн гаражнд байгаа да нинджа. Би хүн сайн яаж байна. Эхнээд тийм дуусчихсан юм хаа. Тэр ганц. Аа наач. Би шатд орсон байсан юм хоёр нинджа. Аа тад бол үлдсэн нэг нөгөө төрүний дараас тест. Нэг нэг ш та хоёр сайн нэгийг л авсан юм шүү дээ ер нь. Ингээл хоёр хүн штэ, хоёрыг л би сонссон. Оо, кара авчирсан биш надаа. Уухан байвал авчираарэй. За. 8x аваа. Оо, 8x аваа. Хүү, ямар амар. Эскис аваа, бариул юутай, магазинтай. 8x нь хаана байгаа? Аа, надаа байна, мэ. За. Эскис, намаг одоо энэ үлдэж таагур болгоноод байна, тий? Аха. Энэ орон дээр юу хийх надаа. Наа, хүндээ очиж хаяра. Вард. Вард юм авраа. Хөөе, чүнхний слот дээр вард нэг реддот авчиж. Аа, цаатал чинь байна. Би нэр. За, би авчлаа, би авчлаа. Наа чи бүтэн вэс үлдээг байсан биз? Хөөе, болгоомж дээр энэ кросс над дэрс харагдахгүй шүү дээ. За. Давны цагаар дандаа гоогүйсэн гэж болно. Аа, чи наа наа. Очиж. Аа, нөгөө эндээс бодож клокас. Танкийн байсан хайр бодлооч. Ой, нетворклаг детектдгээд тах аюу. Кент таг болоод байна. Хоорж марк дээр нэг нөхөр байгаа. Гэтэ хоёр байж болно. Нэг даасиал очив юм шиг. Та нэг хоёр гээд авчих. Надаас. Оо, би слотгүй. Яг урагшийн уулаа эдлэхийг бод өдөө. Тэрэг болё гэж орончиг. Болё. Наа чин тойргийн ачаал бүгд чалгана компани оч. Orange Mark-ын дээр хүн байгаа мó? Уулын дээр үү? Гүүгүү тийш эзлэлтээ эзлэе. Аа. Байшин. Би очиж юмнууд аа. За таад наара юмаа солилцоо байж би гүйжлээ. Би бүр. Наа мафрэ 3 байгаас нэг нь авчихаа. Биш энэ уулын дээр хүнтэй биш тэнд нэг даашаа зогссон юм биш үү? 325 дээр. Тийм байгаа. Тэр чи яах вэ? Одоо шаан да. Гүү яах вэ? Наадад ч одоо хамт байлтал одоо шаан. Наа варфар хэдин гэтیں۔ Хоёрыг авах. Бүст байна уу? А тэгвэл дахиад нэг юм авчихсан байна. Бүст нэгийг өг. Ла. Энэ уулын дээр үе. Ганц нэгээр яаж болох вэ? Төрөөр явах хэрэгтэй нь. Тэгээ харин ямар ч кросс ч эргэж хараа таа дээр. Миний лас өгсөө та нарын яриа тасалтаад байна шүү. Үй үй. Капан бодлооч тань уу яагаад? Онш яа чи уулнаас л доош бодоод байна да. Аа энэ урд харсан байж гараа. Битэ гал нэгэрээ. Оо, тэрийг нөхлөөрөө. Аа хүнээ татлаа. Нөгөө нэг даасын дээр чи алдчихвэн шахаад орчихвэн.
Энд дэ дэ уртлаа байл да, уртлаа хоёр ногтойгоо, уртлаа байл, уулаа цэвэрл. Уулаа цэвэрл энэ, варфэ бол. Пиноклчлээс. Та нар хаймар тасалдаад байна. Энэ уртлаа, энэ уулыг цэвэрлмээрээ. За. Смок энэ иргэн дойр дахиад байх хэвээр. Ууны чимээ сонсогдохгүй маа. Бага нэг нөхөрсөн байгаад байгаа шүү дээ. Тийм байх шүү дээ. Нэг хитсэн шүү. Сам орж ирээд байгаа холоос. Нохон доош хоёлаа өгчөж гэхдээ найзууд намд байх шүү дээ. Энд цаанаас нь буудалчихжээ. За смоклж байгаа л үүтлээ. Энд баруун тийш яе зүг рүү байгаа ой. Нөгөө би сайд тэр доор нэг нөхөрсөн шүү. Энэ байшинд. Гадлж явуулаас шахаад нь сам ирж шүргэх юм. Эсвэл араарэ одоо. Энд дэм 24 байна вар. Тигер маркен дээр заяо. Сая өөр squad дайрж ороод талаа хийсэн нэг үг гэж. Маша гараагүй шүү дээ. Гараагүй орсон байгаа дотроо. Яг орсон дотроо байцлаа. Өнөөс нэр хогны юм байна уу? Би сая бүх хогийг авчлаа шүү. Надад ч одоо гараагүй. За за хойлоо зүйрл, хойлоо зүйрл. За бүгд хойшоо шүү. На урдаас ч бистаа гүйлгэхгүй л юм байна. За яах вэ? Машины дугуй хагалаа шүү би. Хагал хагал. Хоёр дахьтаа байгаад байна. За цогонууд нь чад. Ямар ч гэсэн нэгээс хоёр нэг анаа хүмүүс хоёр байна. Аа. За би ирсэн зүгрүүг бас гол фокус тавьлаа шүү. Warfare хойшоо тавьж байгаа. Хоош харж байгаа энэ зүгрүүг бас нэг жоохон хараад тахач. Урагшаа бүгд хармааргүй. Урагшаа наа хоёроо харуулчих. Crosslog их үйдэл харъя. Хойноос дагцнаас шалах гэдэг юм шиг мэдрэмж төрөд нь шүү. Би энэ урагшаа шакен дээр очиж батлаа. Тэгвэл this game show нача яг хэлчихсэн чинь биш та. Хаана? Шак хэр чи map-аар дарж харж байгаа шээч. Би одоо шакнаас. Би coast. За. Смок шич. Смоктэйг багчаа. Ийшээ гарч хүүхэд харж байгаа чи юу? Хараагүй. Баггүй. Би тийшээ байсмар аа. Ийшээ. Тэгэ. Амин өгч. Амин өгчөө тарна. Торг шахаа надад ч угаасаа гарч. Хүү, хүүе. Энэ амин өгчсэн чи шаачлаа ш. Би босоогүй шүү дээ. Гай бицтэй. Нэг нок. Найс. Ноо зөөн гүлэг юм аач. Оо, 3 байгаа юм байна. Оо, би бүр энэ медикат хийсэр го таарлаа. Явж варфэр хэрэг татгаас пиад. 3 байгаа юм байна шүү. Хоёр нь нэг байсна да. Нэг нь энэ байшин уу? Байшин хатаа гэж магадгүй. Хөдгөөнгүй яж болохгүй юм шүү. Манай кап кап хараа даш орцсон аа. Тал очих хүн татсаар байгаа харж байна. Та тарахгүй шүү наачаа сайн. Аа, баран шиг кросслог болоо. За, хоёр дохороосоо нэг үсэрсэн. Наадлах нэг дохор байшин дотор байгаад шүү. Бид түр байли. Ашаа гүйж наачаа. Хүн эвдэрхий машины ард. Нэг дохрын баран талын эвдэрхий машины ард. Толгоогүй. Нок нок тэр чинь нок. За, нэг цаатлын хоёр дохороос бууж ирсэн. Орой хоёроос наачаа. Кроссны шашуу. Яг хааш нь босоо аргашаа гоё. Аа, голынх нь идэрхий артуусны ард. За наа чи хүнээ бараг хайсан баха. За цаашаа гүйж ин бороосоо цаашаа гүйж шүү. Борийнхаа хамгийн цаатлаар гарч ирэх шүү. Би хойшоо гардаа шүү. Энэ хойт амар ийгүү санагдаад байна. Би хараагүй шүү надруу чаа. Өөр скот хараад байна. 50 уулнаас. Шилтласа ковра ороо за. Ашинда тулцсан, ашинда тулцсан. Энэ нөх босчих юм шиг байна да, сайн юм аа. Босоогүй. Смокер орсон шүү нэг нь. Смокер замд. Нэг так. Гүжин замар кросс чин маш ээ. Би ямар байхгүй юм уу? Бодоо шиг. Шам гарч. Тэгж бодож чадахгүй шүү дээ. Аа, тэгээ. Хаанаа гоо. Сан чекс. Тэгээ хоёр кросс чин шүү. Метр. Атрок шин өгсөн араа. Яг доор тулцсан ба шүү. Үгүй
чинь гүйдэн шүү. Цоодох шүү. Вар бас, вар бас гүү гүү. Тэр дээрээс нь тавцсан юм байна. Дээрээс нь дахиад боцсон. Одоо буугаад байна. Тэ би энэ дээрээ байж байгаа та хараатай. Одоо өөрөө хот байгаа юм. 50 хол байна. Зайтай уулан дээрээсээ. Хол байна. 50-с ноклоод байчих уу? А бодор бод ноклол ноклол. Хоёр ан цаашиг үүцсэн. Цаашиг үүцсэн. Цаашиг үүжин тэ. Тэ би энэ доороос аймаа аваад үгүй за. Манай чинь нэг буст байл авах шүү. Хараад энэ намайг бариад байна. Буст байл авь нэрэ. Ямар ч буст алгау энэ нэг юм. Хай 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 хай. Ойлж ойлж. Хит чалах. Тэн редот авах хүлээ вара. Авахгүй. Тэр чи хари шүү. Авахгүй гэлөө. Авах авах. За айла. Энийг босгоцсон байсан биз тэй. Сая хоёрхан л байгаа үү? Тэ оо. Яард байсан болсон байна. Одоо хаа нэг. За хэдүүлээ. Бажи бажи бажи. Хэдүүлээ тойрогтой яаж авах вэ? Тэрийг хараадах юм да. Тойрог руу одоо тэгэл уулаараа л явж штэ. Баруун талд над л чинь. Харин баруун талаас над руу буудаад байна аа. Зүүнтлийг нь шалгачмаар байна. Зэрлэг тал байна да. Одоо тарайлаг хэлбэр. Тэр шаг дотор хүнтэй юу? Баг хүн байна уу? Тийм байна да. Тэр зүүнтлэх бас хүнтэй баг. Яа нөрд дроп баг юм. Харин тийм ээ нанаас ч. Харин хайх. Хөөе тэр NW-гийн шагнд хоёр хүн байна. Шагны цаана. NW-гийн шаг гэдэг чинь тэр. Аа. За. Кингисэн. Хараад нааша. Цаад. Нааша хараад. Бас чинь биш дээ. Олноос араас орж ирэх хэрэгтэй тоо. Яаж авах вэ төрлөгөө? Харин ээ би бүр энэ нэг писта яамаар. Баруун тишээгээ тэр контейнер л байлт идэв. Харин өөр арга бол. Баруун тас бодоод байна. Баруун тас бодоод байна гэж хэлсэн. Хоёр. Баруун талтай байлда энэ хонхоогоо давъя. Баруун талтай байлээ. Зүгтүүд бүгд хаяра. Нэг нь улаан улаан тэр нь улаан. Найс найс наад тул чинь лал. Улаан нүксэн. Нэг таг нэг таг улаан. Оо намра эдэр энэ өвжиг их нэг чана шүү. Ганц дахиад нэг таг. Нок нок. Шах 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 шах. Цотторсон байна. Тэгээ доороос бодоод наа бид идлөө. Цотлосоо яаж иж байгаа л ковро. Аа нок нок. Өвжиг карал чинь үе доошоо. Асар. Байшнар гүс. Оо, бүр наач бүр ялга болоо. Цаар очсон. Цаанаас ялгаж байна. Хөөе, нөгөө нэг юу лээ? Гудлаараа орчлоо нэг. Нэг нок. Хит дээр хит. Nice, nice, nice. Байш, байш, байш гээ хоёр давхар. Гудлааг баруун талаар нь болгоор нь орчлоо. Харин тэгдэв. Ширэг ирнэ хайцга. Тэр бид хит дүүлсэн. Байш нар дайрахгүй. Наач. Байш нар орохгүй энэ контейнер авна шүү. Контейнер хонхоо авна шүү. Байш байш. Өөрөө хэрэг болохгүй. Тэгтээ дүр гарч ирэх байл та. Танд нар дасаа чи хинэх нь. Аа, вэрлүгөө дайруул ярьчихаарэ. Болно. Вэрл чи баг хүн. Одоо нэг л авахсаж байгаа штэ. Хоёр нь завгүй байгаа. Зүгээр. Вэрлүгөө яг зэрэг зэрэг ороорой. За. Гүлээ гүлээ гүлээ. Ами бодлоо шүү. Окей. Яа, сэжигч мацэг л штэ. Вэр марах. Аа. Одоо одоо л штэ. Яа, хоёр машинтай юм биш үү? Би амжилт. За, одоо чик манах штэ. Энэ хин хэлмэтгүй одоо. Микури хэлмэтгүй юм уу? Тэр хоёлаа хэлэн үү шүү дээ. Маа энэ хараад ич хоёрыг ав. Би биста тэр дропын нохоод очиод. Барилаа. Тэр зогоро. За байшин тал руугаа. Байшин тал руугаа хоёр нь фокус чи. Хоёр эсээр нь байшин тал руугаа фокуслараа яраа гараа. Баруун талд нь тарцаа шүү. Бит хоёрын тарайлагын талбай крош хийх шамаар. Эслэг хадаа шүү. Долоотой сум байна уу мосрэ? Хин нэг нь долоотой сум байх уу? Хай най най най. Би нэг 30 гэчих. Яа, эскейс нь чи чиг бит тийм үү? Эскейс багхгүй. Чиг бит багхгүй. Багхгүй багхгүй. Чиг бит багхгүй. Аа. Би нэг 60 яах уу? Гэстэй л юм аа. Сум хаяж чинь сум чинь авна шүү. Байшин гарч байгаа. Холын өнөр буудаа. Хоёроо. Хоёр байшингаа ясаар шүү. Би энэ чинь сарчаа. Би барамцсан нарч шүү. За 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 бид өөрчлөө. Болохгүй бол хинэ. Чи энэ байшинд налаад ч юм уу? Вара. Чи энэ байшин авчих чи. Энэ жижиг байшин. Тэгж үү зүгээр шүү. Нэг газар бай. 285. Эч одоо гондоо гарахгүй байхаа да. Хайтнайтад
зөвхөн солигч хөхөө юм шүү дээ. Аа гарц юм шиг байна. Орсон нэг. Араас уу. Яасан дээр үйш. Наад чи уу. Наад цай. Наад чи монголч чи араас орж ивч юм бай. Наад монголч гэдэг шатчих юм шүү. За тэгвэл битээр монголч руу хараа. Хойло монголч руу хараа. Наад бол чи нөө. Яах гээд байна аа. Смок мус хаяа да. Ой, бүр арай биш. Ой, арай ой. Би болохгүй. Бүгд ийшээ, бүгд ийшээ. Эмэн өгч шүү, хараарай, хараарай. Баруун нар ирсэн. Ин гараж нь дэмдэрч. Гараж нар, гараж нар. Баруун нар тулцсан шүү. Тэг, баруун нар нэг явах үү гэх юм. Гараж шалч уу, амиг ойлаа. Гарай, гарай. Хурцлаас нь гарч илээд юм. Гарай, гарай, мусвэ. Ашинас бодоц шүү. Эй, тантнера гацаа. Нара. Арай арай байшин гэж ачлаа шьт. Үгүй харин тий хажуу байшинтай хүнтэй хэдүүлээ. Гараад байлдах юм бол байшинтай араас шалгана. Үгүй битээрсээ гар ихсэн шьт уулна. Харин тий хоёрыг та хэдэг битээ гар ихсэн шьт. Битээр бол яг гой гараа нэг нь авах. Тий нэгтлэн гараад нэг нь өгсөд буцаад орж ирэхгүй шьт. Битээр хойлын вэр налцсан байсан нэг байсан ахгүй. Тэрийг алий л гэж гарсан шьт битээр. Тэгээ тэрийг уулна доош орох гэж ирсэн чинь манай хоёр болох юм даа гарч ирсэн шьт. Өөцтэй. Өнөр гарах юм болол гэж утсах. Үгүй. Хайр гарамд бариулт юм чи аалуул шүү дээ. Тэ. Тэр налцсан байсан хоёрыг л шахах гэж гэрсэн шүү дээ. Тэ соёл тэр нөгөө талаар гардаг бол ёстой баг. Чиний гэр шиг би нэрээ амар чиний юм авс чи нөгөө байшингаа мартах юм. Амаас ч гэдэг шахаал. Тэгвэр танил үрх юм шүү тий. Хард. Таны энийгүр коор авах гэж үзэн тий. Хөө яаж яаж яаж. Гүүсэн гүүсэн. Фик фик фик. Лейдис чи. Бэрэг. Тасаа өөрөө бариад өгчлөө шүү тий. Өөгүй намайг тэн дээрээ сараад нэг эсээр бодсон. Би өөрлөггүй биш өөр газар руу сууч. Өөгүй ханаас хийж байгаа ч харагдан шүү тий. Тий жижиг гээд өөрөө угаасаа долоод орж ийн юм. Ханаас хийж. Энэ баахан соолоо ахшгүйсэн. Сквадор гэсэн байлдсан. Сая чи өшөө жоохон урагшаагүйгээд тэр нэг юм бут байсан шүү дээ. Тэрний дор хевцсэн бол үс. Аа. Өдөр чинь гурал харсан мэн хойноос. Аа сая чи бидний чек гэж бит та. Харин тий байшингийнхаа угаасаа намайг сая стартсан байна. Баба ягаад ихе хоёр нь тий дотч. Ой байшин дотор тэр худлаа дотор хоёр өөр сквад нь шүү дээ. Байгаа л байна. Нэг давхарт нь өөр сквад нэг янз байсан байна. Юу н ямар тохиолдол сая энэ гарч байлтна гэдэг чинь. Өөрөлд ямар гой байрал эзэлсэн нөгөөдүүл нь харин тоёр хаалга хараад байж исэн бол би тоёр гараад хашаа налцсан байсныгаа ноклчоод буцаа ороод ирэхэд завдгүй тоёр хаалга болчихсон байна шүү дээ. Харин би тоёр цослох юм болоо гэж ойлгосон юм. Тэгэхгүй тоёрогтой байлдаад хаа. Вэрэ хамгаална шүү дээ. Наад учи угаасаа орж ирэх нь баталгаатай юм дээр. Тэгээ наад учи нэг нь ингээд яг вэрэ хажуугаар одоо warfare-т суулжсан чинь яг хамныхын цаагуургийн пижигнийг үгүйтсэн бохгүй юу? Тэгэхээр би тоёр хоёулаа зэрэг пиклээ наад учи шийдсэн. Тий. Тэгээ би тоёр зэрэг пиклээ шаачаад буцаа ороод ирсэн байх. Харин тэнгүүд микюри нөгөө талаараа гүйж гарангуутаа тийм тэгэл тэгэхэд тоёо хэрвээ хаалгад орчихсон бол битээ зэрэг бэхлээл тэрийг ноклонгууд лайлууч бараг пижигнэг үү тий гол нь намайг тоёо бариад суулчихсан намайг ноклсон хүн чинь тоёрын урд байсан хашаан дээр тулаад ирсэн байсан хүн намайг ноклох юм цаанаас нь тоёо харагдаагүй контейнер нь үгүй харагдаагүй контейнерийн ард цаатал нь байсан контейнер бишээ хашаа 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 яг юм хашааныс гадаа дахиад нэг контейнер байгаа таахгүй юу. Тэгээ юу нэг хоёр хүн байсан. Тэгэхээр нэг нь ноклож ботож орсон. Тэгээд ингэж боломж ашиглаж гарддаг бол мосрэ чи ч гэсэн
Микүр хэрвээ гараагүйс мод оо хогч нь гэж хайлтал та. Яах гэж цуг тагаж байгаа юм чинь. Гүүрээ барилт оо яаж ч оо ганцаар ингэ өглөч өөр хараа зүгс. Баярын 3 хүн барьцсан байхад тижгэлж гарч гүйж ийн гэдэг бол тэгээ. Тэр таарийг барилтахаар яаж харах уу гэж бодоод тэгэд би ойлгосон байхгүй юу. Би тэгж буцаж орно гэж өстө ойлгосон. Гүүл тэр чинь хэрвээ вердэ суугаад исмэл тэр чинь ингээд хашаа дагаж гүйсээр байгаа бид тэрийг араас олж ирсэн. Наад бол чинь дайрж орж ирээд алж чадахгүй. Тий. Би тэрийг хашаа дагаж дайрж орж үүдээр орж чадахгүй бол тэр хашаа дагаж гүгээ ардаас арах гэсэн байхгүй юу? Тэр гүйж байгаа бид нөхөлчод ирж байна. Би та нар жинхэнэ балаа юм биш. Маш магантай. Тэгээ одоо энэ кипер ингээд тараа вер дагаж гүйж байгаа зүтэй. Энэ нэгээ сонсогдсон байхгүй бид. Гурлаа яг нэг газар л ийсэн биз. Хашааны цаанаа. Тэгээ одоо энэ кипер дагаж гүйгээд байгаа зүтэй. Энэ шаа яг. Маш багантай. Оо над сайн дэндээс чинь. Та хоёр ноцоог юм штэ. Варфер. Одоо варфер буцаж гараад байна. Кипер микрыг нок. Кипер нок. Эй, тийм. Контейнертэй байгаа штэ. Тийм ээ. Хашинд хараад контейнертэй юм байна. Танаас биш нөгөө байшин гээд бид хэдийг нокын шууд огсон бах таалаашаас. Сая энэ дээр штэ те. Нөгөө юугаар биш. Та хоёртай хамт битэр гараад дөрвөлээ саяныхаа та хоёрын гарсан талтар гараад байлсан харин жинхэнэ чандх байсан байна. Жик өдөс залц. Ахиад энэ дотор багуу тоорндоо байлтна. Одоо ингэ чинь намайг тэр цаанаас хин Twitch билли миний чихний хажуугаар шагаад наа харцсан. Хашааны болон цугаа барьцсан байлээ. Уус ойлгож таа ярьцсан. Чарын өшөө жоохон уршаагүйгээд юун дээр бутан дээр хитч. Ягаад торгны үзүүр дээр угаасаа хүмүүс гүйж орж ирж штэ чамдэр. Би наач бизда уур үрээд алан л гэж бодоод суугаад штэ. Артлаа юу? Эргэж хараад аа. Тий, тий. Монголчууд яаж иж байгаа алан л гэж бодоод уур үрээд тедрлүүл барьж суугаад байна. 10 хүн 7 тим гшас. Би байшингаасаа ковер аваад тэр монголчууд зүгээр хараа суу. Тануудыг орчихт алан л гэж бодоод. Энэ цухтаж плейсмент хөөе гэж юус бодоод. Энэ тамираа жишгэ юу вэ? 7 багийн 10 тоглолт. Энэ жоо Twitch bill итер машины сигнал яаж байна? 1 2 3 4. Чихний хажуугаар одоо 5 скот байсан биз наад наа авирч байя. Тэр чихний хажуугаар шийдэж байна. Тэгээ шууд. Ончид дэсэн. Одоо наа чи зүгээр чи smoke шидэд. Үгүй шидэж байгаа биз. Тэр наа чи тэгээ чамаг харчиж байгаа биз. Хаанаа шидэж байгаа чи. Нээ чидлээ. Үгүй миний deep cam дээр намайг зүгээр харцсан байрцсан байсан. Хавь яаж вэ шээс. Тэ бид дит камерасан. Чихний хажуугаар нэг гисаараа алдаад тэ шууд нээдэ бэр явах шиг байна. За, ёо батны чихнийг тэгээд өөрөөсөө ашиглаж чадсан гээш зүгээр. Баба яг юм үлгэцсэн юм биш биз да би энийг алдах гэсэн шүү дээ. Энэ байгаад дээ. Эсвэл Twitch мьюч тамаа алгалт болцгийг яаж хийж байгаа. Макрос гэж байгаад юм байна. Битүү смоктой. Тамирашка хөвтөд авлаа. Ааш. За цүнхээ яад хуцаа тайлвал өстө гоё. Дайрлал байна да. Араас нь. Кьют чин чопаг нок. За маск кьютиг унгасан. 4 багийн 6 тоглогч. Корон нэнжээ юм уу? Хүмүүс аяг гадах шиг байна. Хүмүүс. Маск унсан. Билли нок. Нас нок. За дазай. Ваанрыс боломж олцсон.
Өдөр байшин биш хэсэг тасаяг үр аймар шас. Яг лайд дээр гарсан биш. Сонхоор яг буцаад төсрөө орж ахсан. Тэрх. Оо, энэ Райнер сая шууд пичиг байсан. Толгоон л харагдчихгүй болов уу. Одоо 3 эсрэг нэг ямар ч шанс байхгүй. 3 левлийн цүгийг аялаа. Тэр оронд нь дасаа билийг босгоод одоо ахаад насыг босгож байна. Нээ. За уг нь бол тим 3-ийн армор хэлмэт юу ч байгаа да. Райнерос хедшот авчихгүй л бол. Энэ Twitch Billy Phoenix-д чинь өнгөтэр яла. Нэг ам шаа өгчтэй. Тэр хараад талт. Өнгөтэр гамбааж ийж нэгт Сэслийн 2-т Падина 3 төвч 4 надад ч байхгүй байсан. Райнерос зэрэг бас үстэй. Би яардсан байна. Угаасаа ингэж ямар ч найдлахгүй болох нь тодорхой юм дээр. Тэгээ халаа үзээл шууд пижиглэв. Тэ? Ап байх мөсөөл бас. Хоёр ногтой. Хүний барьж байгаа. Хоёр ног гэж мэдээг л ахлаа санах. Оо ойлгомжтой шүү дээ. Нүдэн дээр нь хоёр нокроо. Өөр өгч байгаа юм уу? Тэгээд хоёр тимгээд амдгаа өөрчлөж мэдгэдэж байгаа шүү дээ. Райнер Уурс маань хөчөөсний эц. Нүдэн халаа үзээл пижиглэх болох уусаа бүх хүмүүсээ босчны дараа 3-1 яач биш хөл. Бас хоёр дахь раунд. Бууд шүү дээ. Марктай их л хилдэжсэн юм байна. Саяртай зүгээр чикен болноор байна. 99% байсан, 1% фейлдэх байсан юм дээр нь фейлдчихлээ. Гэшээс. Даны очих зүгээ гой мэдрэмэр байна. Би хаана хид дээр байна? 2-3 дуу. Орчч юм ихтэй нэг юм зүгт дээр байгаадах юм. За дараагийн раундаар эрг олцлаа. Төр баяртай сувга битэнсэлэрэ залуусаа. Ааш, бороо ойлгоцсон байна л та. Тий, сайн бодлттой байхгүй бол чиний зүйд байсаа чи гараад бол тий, рембо биш юм чи чиний хаалгыг хоёрын хаалгыг 2-3 барьцал батэн дээр дараад бүгдийг тастаас гэж унгаж чадахгүй шүү дээ рембо ш. Тэгээ өөрөө аюултай л байгаа бол гарахгүй л байж хад л болчихгүй. Заавал комбос байхгүй. А эсвэл бит 2 хойноос нороо 2-ыг ноклцсон бол даваа юм болов чи. Гэхдээ ноклцсон байсан ч гэсэн бит 2 гарахта байшингаасаа буудлахгүй тэр хаалга дээр чи. Тийм. Байшинд чинь сквад байгаа шүү дээ. Тэрийг сайн бодохгүй бол. За, Мирамар дээр харин гой тоглоё. Мирамар дээр машинтай явахтаа л айгүй асуудалтай байгаа гэдэг юм байна. Тэр одоо Мирамар дээр бол ерөөсөө баримтлах гэж байна. Зүгээр шууд шүү дээ. Зүгээр одоо айрын сайт дээр чамаагүй явах гэсүүд явах болно шүү дээ. Чи зэрэг байна шүү дээ. Торж байгаа 930 мөн 630
нэгт байгаа байв. Юу нэг дахиад 300 өнөөс төрөө юм шүү дээ. Era Martel. Ярчин. Гүүг энэ. Шон яваа нэг юм байна. Шон юм байна яг шат өөрх ороод ирчих. Энэ микүри байна уу? Микүри тав дээр шүү дээ. Най, юу болоод таам бэ? Нүс тэлэх үү? Хан аа за зөөлөгч зөөч шүү дээ. Юу юм арах тав дэвч дээ. 35 оноо чигч. Аа. Викт явж байгаа нь 930 оноо 300 онооны зүрх үү шүү дээ. Анаас сурт ганцаар юм бах та. За багуудыг онлээ. Викт бит пауэр. Чик дэч. 2-т сэслий. 3-т өвжи. Дахиад 2 удаа дараа чик гэдгээр хэлээ. Дүрфт Феникс
Энэ сэсгэч нөгөө орхоо гэдэг ахмуу юм уу? Биш биш. Оршихоо ч үлээ. Хингэд юм уу фрэндэр? Хин сэслэг бүрүү бүр бот. Сөүл хэсгээд тэрийг юм багчаад хоёр тийм байд юм л та адилхан шүү дээ. Адилхан доо нэртэй хавкт. Юу нэлээд хавкийнхан байна дөө. Тэ шүү дээ. Хавкнийхэн л нандууд юм. Хадра оршихог мэдхүү. Оршихо. Ий сөүл хэсгээд идэв шүү дээ. Маа мэд. Бас хакер шли. Эдний нөө хакин гоогийн гоогийн багийн эспот чигээр. Эспо гэж. Яа би бар гоор яадаг гэж дээвсэд. Хавкас эспот ихсд болно. 7 өнөгт хэдэн цаг юу юу гэлээ. Үй, дотоо хийх чиг яах юм? Эспо, өнгөө юу бут кемп. Бут кемп гэж нэг өнгөө бут. За лосо пикадо юу? Лос штэ юуг нь асуудаг юм? Лос руугаа шашт. Лос дээр одоо хэнч ирсэн байсан зүрх аах. Та нар тэгээ хста нэр комп мо бариул мариул армор бүх юма тайлаад өгөх юм тий. Ураач ээ. Би ураа гэж яаж байгаа. Урах гэж байна шээ. Гараал нэг нь шаасан чи хажуунаас шаагачдаг. Тийш тийш. Манай үнд тайрцсан баг гэж бодсон шүү дээ. Сайн нэгчихгүй. Сайн зүгээр гараг байсан бол урах байлаа. Би бүр амар гайхсан яагаад гарч байгаа юм бол гэж бодсон. Тэ яг хажуунаас туслахгүй бол дараа нь бас яах юм бол гэж бодлоо. Айгаа гараа шаацгаана. Тэр ерөөсөө тоорыг ингэдэг гэсэн команд өгөв. За хоёулаа налж байгаа шаач ил гэж гарсан шүү дээ. Тоорыг яг үүдээ хараа байж байгаасаа л гэж шууд амар гарч байлтах чинь бол ямар тохиолдол бол сонч шүргээг багс. Тэр нэг хүн алаад энэ хоёлоо энийг шаачил гэж битэр. Зур амнаас уучсан готон төр буугаа тэр. Ааш. Задгаа буучих буучихгүй яач вэ? Задгаа бол батараа бууна. За энэ таар нисчихсэн. Аа бууж юм бууж. Арслахгүй байна уу? Хүн байхгүй гэнаар гоо. Хоёрын сарч нь хаа дөрвөн дөрвөн задгаад. Хашаа байсангүй. Барууны баян дээр байна. Хашаа байсангүй. Хашаа яг байх байхгүй яг батны. Тийш ээ. Цойлж битий яв. Эндээсээ ухаад бүгд тийш явна шүү дээ. Лүүтэ тэнд очиход ялгаагүй хуваалцал хөдөлчихгүй дээ. Яг байхгүй юу гэл гүчих гээд байна. Хан байгуулт ор. Зохион байгуулалтанд орж сурна гэдэг чинь бас чадвар шүү. Энд дэр скар хийлтнээ. За, ёндо. Ямар ч зөв ихний төрөлтөд нэг удаа ч гэсэн орлоо. Доолын цагаан гэдэг шахах юм уу? Nice, nice. Одоо тэгвэл жоохон жоохон гой дур муур орж байгаа шаав шааш гэдэг бодлоо. Энд бас нэг хамгийн ойрхон байна. Энэ баян дээр. Наатлын баян дээр үү? Аа, за. Ер нь бол цаа дэ чин дээрээс шав шаач юу ус. Шэшт. Байст. Наад баян чинь штэ тэ. Энэ байшин гараа тойроод ухах хэвчтэй штэ. Нэг бол дээгүүр явж магадгүй. Нэг нь батаараа тэрэг ухах шүү. Дээгүүрээ гэж тэр хадныхаа тэр байшин гэхээр ухах штэ. Тэр нь бүр бат шүү. Уг нь тэрийн л хараад алчвал их зүгээр юм. За за би хөөл мэт бүхтээ явла. Тэр байшин явла. Энд би марклаа шүү. Эм 24 марклаа шүү. Хм. Орсон.
хоёр тоортон шүү зөө. За. Шатар гараад бару уусаа уусаач бару. Ёй. Дашо иш явцсан байна. Энд бас эм 24 байх юм. Эмний онж байгаа юм аа. Улаан барил авна. Энд бол эск гэж таах шүү. Өтөө мөн бид үл эм 24 биш үү. Өртэй юм бай. Хэл юм байна. Үст. Яг энэ лүүтл энэ дээр яг энэ лүүтл хэмүү ирд явах юм уу? Үгүй үгүй энэ дэд дээ доор задаа буус идэг аалаа. Тэрдэл рүү гоохоо явж явах юм уу? Үштэй. Нээ нээ бүрчээд байрсаслаа. Би нээрээс тэр доош юу руу хараадах вэ? Яачих вэ? Гүрэв. Энд минь байшин дээр очив яа тий. За за тэг тэг тэр шаарлал орчих. Гэхдээ барьт бол би шаарлал орох юм аль нь юм бэ? Монгол авах гэдэг юм уу? Ногоо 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 шаар ойл орчих. Гэхдээ болгоомжтойгоор тэнд чи чинь тойрог хүн ирж магадгүй штэ юу нэр ирэх бах та. Хоёр та армор болтой болсэ. Доошо жоохон дурандар байна. Энэ бол дуранд. Хүлээн хуваар. Скоп алга. Надаас ярах компиг авчиачээ. Энэ карун димисти. Дими. Хара хэрэггүй шүү дээ. Уртаа цэнх бай. Мини бай. Энэ ДМ-аар болчихно гэж байна шүү дээ. Фрэ ямар бот? ДМ-аар. БСКС, БСКС. Бага бага. Чиний бүгэ болчихно гэж болчих. Би 416 СКС дээ. Дуран л авахгүй хэс. Комп авчиач надаас. Яхэ. Харж байна уу? Харж байгаа юм байна уу? Үгүй харж байна. Гэрний дээрээс хараад хараад юм харагддаг үү? За бид үүтэй бол байхын тодорхой одоо. Наад чинь тэр задгаа хийсэн 6 гэсэн. Төвлөрч нэ гэж яах вэ? А, тойргийн төврөө гүйч нэ гэж яах вэ? Гүйчэн удаан авах шинэ ажилч юм бас. Лүүт нь ханахгүй дээ. Наад дээр энэ маркын дээр чинь нэг юм чип байгаа юм биш. Энд чи 4x mix. За би энийг нийт хахын зүгээр. Бара наад хаш бүр хит хашаарч орч юм. А мафин. Би бол энэ жоо харсан. Шангрилагийн дээрээс юу юм харагдсан гэж. Аль нэг нь аваар. Үтэн шахалт шатна. Өвцөн 44-тэй шүү дээ. Тийм ээ тий. Солонгосын гараг дээр болох нэг юм гис орчих тах юм аа. Бас хоппинг дээр нэг шүү дээ. Наа чи нэг тоорын доор нэг машин байна мэн тий. Цинхэр маргата байна да. Вэрийнх нь гадаа. Харагдгүй яах вэ? Болох уу? Боли боли биш. Наад бол чимээ тойргийнхоо төврөө балах ухаа явуулсан ч магадгүй. Чомагийн чомагийн гараа зүгээр ганц нэг юм ухаад шууд залцсан байж магад. Хэдүүл энэ баянгаар явах уу? Заваар хөр ордоо хэлээ буугаас өлчөө. Хэдүүлээ ёо. Хэдүүлж энэ миний гүр юм шиг л. Хоёрын толгой байл авчмаар байна. Энийг авсан байхад бараг болох юм шиг. Бараа, бараа дээр хэлээ буугаас өлчөө. Усаа бариул энэ дээр. Хуучин. Сайн байна. Сайн байна.
Би н хоёртой толгойлч байна. Цаатал руугаа явцсан юм шиг байна да. Би шок өдрийг ласын задгаар буух юм багч энд ч буух шүү дээ. Оо буух шүү дээ. Юу юм ч юу. Тэ машин нь ашиг олоогүй зэ. Шүү дээ. Зөндөө машин байна. Баги, джип, мерата. Оо, комп, комп хайх шиг ч юм. Би хайчих зөндөө өгсөн шүү дээ. Би авчих, би авчих. Чи комп надад өгч байх гэдэг шүү дээ. Энэ биш дээ. Би хай аавгүй шүү дээ. Аа, за за. За за. Юус биш юм шүү. Энэ хорин дөрв чи зин зин юм аа наа. Би бүр зүтлээ гүр шүү. Уух юм кит байхгүй шүү. Сүнхэн сум. Сумах уу. Сум байгаа. Болонтой сум. Сум байгаа, сум байгаа. Сум 15 баан дээр хөтлөгөл. Болоо. За байрлал хэлсгээр явъя дөө өвстэй. Манай эдгээр ганц хоёр, ганц хоёр кит, ганц хоёр уух юм байж болоо. Энэ машин би нэг кит тайна. Машин авах юм уу? Энэ мирад байгаа вэ? Warfare ганц машин байгаа юм уу? За авч авч. Орой юу хийх вэ? Битэр энэ машин байгаа юм. Тэр чиптэй шүү дээ. Шууд энэ зам руу орооч. За смок авах нь аваарай. 7 смок ууш. Ноо ноо ноо. Ууш. Юу би бүр нэг. Тэр толгоёо олсон уу? Олчлаа, олчлаа, олчлаа. За явуул өв. Явах уулаа, явж явах уу? Ганц за. За явуу. Яаж явах юм? Чумаагаас гараад энэ энэ үнэн уулсуур ямар бол? Шууд шууд чигээрээ тэр ногоо марк зарглуулаа очичихэл та. Ууш. Наа чи сүмж. Ойл тустай машин явах юм уу? Ойл тустай явах машин байна уу? Эрэ, на мерандага аваара. За тэгвэл явлаа. Машин тага. Шарын юм уу, аль нь? Ногоо, ногоо. Наад руу чи нөгөө чи байж магадгүй шүү дээ. Яа надаа жоохон үлээгээрэй. Алууга. Анаса бодолч юм байг болно. Баруун замын сэвсэс. Бана ана. Тэр тоон дуу аллаа. Тэрн тийм бай. Бана. Атлаас бодоод нь оноод байна. Ишгэлийн ус уулаас бодоод байна. Эвгэ наа гэрч. Сүндэл үгэн. Яасан баар. Алдаа зацсан. Бид тэ хажилт шилжүүлж суулсан байгаа. Машин дотор. Чиний хин биш та. Сүм дээр байсан шүү. Наа компани ч хоосон баг шиг. Өтрөд та юунаас уруудад нэг мирад авчихын. Сүмэс. Наа ч юм. Чомаг эсгөөч шттээ. Яарын спрессер аваад юунда хийгрээ хийх юм. А хийч. Ахо. На. Чи карт юм ямар дээ юм уу? Ямар дээ. Эс. Яаж ч шилжүүлж суудсан байгаа штэ. Аа. Ажид шилжчих ч жоо. Тэгэхээр чумаар утсан байна да. Товарыг орж ирсэн хэдүүд ээ наа чи байж байгаа зүр арахгүй л байна да. Өөсөө ер нь энэ ч нэ байхгүй юм аа. Аа тийм. Дараата самар болчих юм. Смок ахо. Смок төрөө. Намаг энэ компаниас бодсон шүү дээ. Энд чи SKS car 2 байна. SKS нь ахо. Хоёрт чунх харагдана уу? Анзаарсан. Хөөе. Тэр аа
Warfare очих гэж чадах байх. Warfare байхгүй. Машин тугаас тэгтэй. Орох нь уу? Хм. Бид тус чад орч. Энэ яаж байгаа шүү. Хоёроо ганц нэг кит гэсэн. Энд хоёр та байсан шүү дээ. Би нэг инерч дрэнк хай. Би хоёр киттэй. Би уухан байна. Би уухан гэнэ кит ая шүү. А би чам хитэн киттэй болчоо. Нэг киттэй уухантай. За за наа. Би хоёр киттэй. Би нэг хай. Би хоёр кит нэг мед киттэй. Аа яг. Киттэй байхад байгу. Хоёр хэрэгтэй мө. Амига. Смок аваарай, смок аваарай. Смок нус. Нэг нь цөөхтэй бүр. Наа. Гараж дотор чи хоёрын цөөх байсан шттэ. Тамаа хин варфара ороод ирсэн байна. Одоо байрлал хэлсэхэд айгүй эвгүй болчихлоо доо. Замда амар их байшинтай болохоор буудвал шттэ. Чумаач нэг скот бол тийж нэг угасаа. Тэгээс энэ хавар зөндөө байшин байгаа болохоор яг голоорны хор зөнд байхан бодуулна. Сайн сүмдөө буудахгүй байсан шттэ хоёо. Чумаагийн дэшээ мөргөө зогсчихул яа. Энэ хар та. Сайн сүмэн сүмэст доошо нэг машин ороодхад ерөөсөө буудаг ш тэр машин лөө. Сүмд байхгүй л ах. А тэгвэл сүм орчи. За гайж та нар байж би орчи. Тэгжил бодчих юм ер нь. Төрөл явдаг машин яг хажуугаар нь ясан буудаг уу. Уг нь бол тэднийхээс нэгэн сүм дээр байж л байдаг юм да. Яагаад байхгүй дүүлээ. Тойргийн төв учраас байхгүй гэж яах вэ? Машин бол хангалттай байгаа юм байна. Ки тахын юу л чи хоёрын зүгээ аваагүй юм уу тэгээд амиго болдоогүй аваагүй за би гараж байгаа гэдэг чи оо наа гараж юм би варфери машин тавьсан гараж шиг үгүй үгүй хоёрын гараж хоёрын зүг байгаа гэхэд ойлгомжтой шүү дээ тэгээд тэнд нь байхгүй бол тэгэл одоо ачих юм би сүмрөө ажиллаж наана байж таад машинтайгаа ирэн шүү дээ би нэг чеклэт хийх Араас ирэх үү дээ хөөе. Тойролгоо орох гэж араас ирэн штэ. За, ирсгөө. За, машинаа донд унаад очиж бид энэ зам дээр байгаа машин чинь наваад очивс. За, чипяв би мэрэт авлаа. Өөртөө толгой. Өөрөө ч болж шүү. Загнаад байсан. Бэлтэн болгоол тавилаа. 4x байна. Чикпад хэрэгтэй байна. Би шинэ ногоо марк. За, дагшин дээр. За, одоо араа араа. Компса шийдвэрс болох юм баггүй. Чи ямар боо? Эсвэл. За, занаа сүмэл хамгаал. Энэ ногоо марк хамгаалахад агүй. За, сүмэл хамгаалал хойшт машин ирэхгүй. Илүү юу хараад байх хэлээрээ. Исарын тамгнууд. Уух юм хайх юм байгаа ло. Муута. Тань хэд байгаа? Нэг. А заац. Тэгвэл надаас нэг инерч авч тахад. Баар дуух юм байхгүй. 3 байна, нэг нь ах уу. Тэгвэл. Надаа за болох юм байна. Энэ хоёр өлчлөө. Өгчих юм бол өөрөөс нь арай их болчих юм байна шүү дээ. Аа за би нэг энерж дарыг гэсэн болилоо. Ийм ээ. Нэг зүйлийг 95. Тасын юунаас уруудад явчихгүй. Явгаа юм уу? Прошин. Явгаа 2 нь явгаа нэг нь машинтай. Нааша сум ирж оноочих юм. Мерадата нэг. Ерөөсөй пиклэг байхад байшингийн гадна хаана. Чинэ мерада гэн. Зогсцсон мерада. Тэр 35-ын юун дээр яг шакро орж штэ. Шаки татал. Шаки ажилтны модны цаана. Аа шаки марклара. 115. Энэ үү? Өтөр модны доор гарч ийн үү? Нэг буудач хөдлөхгүй юм. Нэг талаас.
Сар марк юм уу? Сар марк нэг цан дахиад нэг тэмээш модны цан. Чаа то харчгүй шít. Нэг машин үлдээсэн байгаа шít. Арих арих. Одоо нэг харсан. Эх тий. Тэр торогт орохгүй шít гол нь. Хари орохгүй. Нихүри одоо ерөөс илүүд то тэнэг үл гарахгүй шүү. Одоо энэ хоёр тоглолт хоёлаа плейсмент хийдлээ шүү. Гараад гүйж ээ лээ. За. Ой. Гэт гараж нь дотор юм уу? Энд тэр карн арт байна. Тийм ээ, гаражны наатли яа нугаа харьцгалах сан. Аль гаражны? Наатли хитаа хитаа. Намаг нэг онох юм. Хүн асах чинь. Арчин баран тийш гараагүй. Торны гадна л. Тийм байна. Торч тарсан шакро орч магадгүй юм даа. Энэ хараа тэр ногоон хайрцны хойтолд нь снайпер байгаа даа шүү дээ. Миний сум явж байгаа. Тэнд нэг снайпер байгаа даа шүү. Ногоон хайрцгаа барьчих. Наач чад уу. Хоёр нь бол гүйчлээ. Гурлаа юм байна. Смок лч. Хүүхдээ. Хоёрын толгой байсан уу? Уцаа орчих юм. Уцаад гүйчих юм. Смок руу. Торог бол бэстэй биш. Торог гадаагүй хүмүүс хаана байна? Доош уруудцсан, уруудцсан. Уруудаа торог. Гүйчих юм. Замдэр, замдэр. Оо, санд босох юм аа. Хохорголоо орчих. Ахаад, ахаад 144. Дахиад кросс лээ шүү. Орад бол чи хоёрт яваа багш төө. Дахиад зам дээр зам дээр. Зам зам зам. Цаашаа гарчлаа. Хөөе, тэрийн гэс гараад шаачихсан байхгүй. Хүнээ басаж байгаа шүү дээ. Зам руу гараад шаачихсан байхгүй. Яач вэ? Аа. Диск шүү дээ. Зам ялтлаа шаата. Хаанаас юм бэ? Надч торно. Тэр 150 хатан дээрээс хатны араас юм шүү. Хоёрын замынхаа доод тал. Тийм ээ. Навчараад басах. Гараад гүйсэн. Гараад гүйсэн. Дин дэш. Өндөрлөх чинь. Наа хад чи харагдахгүй шүү. Урд нь мод хараад. Хөөе 165 дээр замын харалтаа. Замын харалтаа. Тэгин доошо баруун доошо гүйсэн шүү дээ. Бүр. Тийм ээ. Бүр доошо гүйжин. Алуу холч доош. 195 болоо орчихсон байна. Хаши дотлын маркетын байшин л үгүйцсэн. Байшин тал руу. Хэдүүн? Улбар шар март. Нэг нь гүйчихсэн. Хотлоо хаяа нэг шалгаарай. Доор гүйчих, доор гүйчих. 102 дээр, 102 дээр харалтаа доор гүйчихсэн. Тий, тий. Наад чи надад чи нааша тойрч шахаж ирэх гээд багчаа надаа. Доош 102-ийн топ болсон доор гүйчихсэн шүү. Доотли си орсон юм надад болчих. Си ороогүй, си ороогүй. Сигээс наа. Си си рүү гүйжсэн. Си тал руугаа. Би жоохон ойртож харахыг бодъё. Би ойртохгүй юм юу? Энэ замын цаатын тэр овгор дээрээс өнгийвэл уу гараад. Замаас бодоод байгаа юм шиг наачи. Сигээс бодоод ахшгүй шнийг. Твич билийн окерчих юм. Сайн наачи. Доор нэг шаах нэг шаах орчих. Зөв уурсан. Итэрт хоёрын толгой болгоог үз. Толгойг олчих юм. Энэ шак нь. Шактас гараагүй чи. Эх шак нь бид нэр сарлахгүй байгаа шүү. Зүгээр араарч араарч. Ахгүй араас. Араас л үлээл шүү. Би энэ дээрээс өнгөйлөө. Шактих сиг нэг давхар руу ороод нөхсөн. Одоо араас дахиад кросс орох хэрэгтэй.
дуур харагдахгүй. А, хоёр дахь удаа. Шиг хоёр дахь удаа төчөө. Шиг хоёр дахь удаа. А, шир гобр орчих юм тий. Тий, тий, нэг нь орцсон. Нэгний доот шакен л авах гэж байна. 220 шак. Аг үгсэн байна. Нохны үгсэн. 220 шакен байгаа даа л гэж бодоод. Энэ доотлын уу? Тий, тий, тий. Эндээс гараа сайн шир үүсэх байхгүй юу? Алиг. Сигийн хоёр дахь гол баран талаа. Би уур гадар руу байлж байгаа шүү. Энэс наатал учраас би аруул харж байгаа шүү тий. Гэтэл тэр цаанаас чинь 80 зүгээс ч өсөх нь харагдахгүй шүү. Маркл зүгээс өсөж магадгүй шүү. Си гарч гүүн хоёроо сигий гарч гүүхэл цэвэрлчүүл носрээ тийм ээ. Чумаагаас манай хоёр байрлал. Варсар, варсар. Тэр зүгөө арчиж маркльтын зүгийг олдлоо. Тэр талаас ч юм бараг гэж магадгүй шүү. Сигий Олын шир үнэг гүгэд орчих шүү сая. Оо энэ доотлын хүмүүс кросс л нь штэ. Балсан дээр байгаа хүмүүс. Ах ах бид нэр өгсгөх гарч ирэх болсон. Балсан дээр байна шүү. За би тэгвэл баталсыг хадлаа шүү за. Дараагийн тийм. Тэр доор ганц юм уу? Там дээр, там дээр. Тэ. Доош нэгч биш тэ. Гүүжин, гүүжин нааша. Хаша, хаша, хаша. Нааша за балсаас наа зүг наачаага ирэж байна. Магадгүй балс. Зам гарч шүү наа тал руугаа. Нэг л гэсэн нэг цаа. Энэ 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 маркетинг л өнөг орсон. Аа, дуус хоо. Хоёр орсон. Хоёр байна. Тагид наад тацчих, наад тацчих. Би тэрийг хаачих. Хоёр хэм байна. Би тэр бол ирэхгүй. За, сигийнх нэг орсон. Цаа нэг юм. Амхи. Оо, арт нэг хүн. 150, 150. Амигу. Амиг артаа. Тэ, кросс. Шигэс гараад буудаад байна. Апти ичсэн биш тээ. Дахиад байгаа. Доошоо ичсэн үү? Fuck. А буудараа. Уу яа, энэ хойрос бочин мофио бэлээ хойдлого байл тээ. Ганц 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 ганц. Баггүй юу хойно? Зүг зүг зүг. Өөрөө баггүй юу яг? Баггүй. Баггүй баггүй. Одоо нэг батсан надад бооч юм. Шин ана гацсараа шүү. Батс ч одоо гараад гүйлээ. Тэрийг арай. За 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 за. Дэмш. Төрөө наваг. Мохо шас юм аа. Та хоёр хоёроо. Би та хоёрт нэг цаг. Нэг нинджа байгаа юм байна. Хамс дагаад байна. Скот яваа. Пингэлцэн шүү, пингэлцэн. Замын цан. Энэ яг хонхоргоод орсон байгаа за доотлын. Долоотой сум байлоо энэ тэнд. Байх шиг байхсан да. Аа өмнөх юм дээрээс. Хаа нэг долоотой сумаар гүйж идэлээ. Энд хоёртой хэлэн биш үү? Хаа наа. Яг энэ байгаад байна. Хоёр дахь ногоо. Хөө мосрэ ямар хол юм бэ? Гэ би сая энэ ноксон гэдэг тоос шанчаад ирж байна шүү дээ. Хоо их нэг зүйл тосчихно. Доотли идэг чанжиж л авах юм биш тийм нэг нинж байна. Хоёр дахь доотли ч одоо тойролгоо орчингуудаа хайр байна гэдэг юм биш үү? Наа чи өөрсдөө доогороо орчих юм байна. Тэгээ манай дээр хитлэнтэй дараа нь ороход. Гар гараад нинж харуул хараад дуудвал бодоо. За урагшлаа урагшлаа биш та. Доогороо урагшлахгүй юу? Дэм юу? Гэхдээ шууд ногоо марклуу чиглэлдээ урагшлах. Хөй хөй хөй. Хоёр тал хаана гэсэн бэ? Яа наа хоёр давхар ногоон чи микүригийн хажуутлын ногоо. Микүригийн хажуутлын ногоо. Хоёр давхар шатар микүригийн ногоо байгаа шүү. Цинхэр үлээ. Оо энэ доор шít. Яг доор байгаа. На байна. Өөте доотлын чинь гэсэн юм. Аавса. Хоёр байсан да наа чи. Шууд уучлаарай. Ахаа зам дээр өнөгөө юу? Аа үгүй. Хараа, хараа. Натруу хаанаас морж ирв? Бүүрэн доорос. Сайн. Мафра руу бодоод байгаа юм уу? Тий, тий, тий. Энэ нэмэр дөрөв. За энэ энэ хонхорхонд байж гараа. Хонхоогоо авч гараа. Марклцэн заяа. Марк хавэс буудсан. За хойтлоо ихлэ базаа нийлүүлчих. Яндэр нэг. Тийм бай, нааша хараад нь. Хоёр хүн. Натурчод. За нэг л доош, нэг снайпер л доош. Гараа гүүч нь ил. Итак. Нок нок судал. Тэгээд яг жоохон баруун тал руу хонгорхож ирсэн. Монголчих юм биш үү? Өтрийг тоосгомороо. Ас наала бодоо. Нааша бодоод. Ой, 250 нэг ос, нэг нэг.
Доош ороод нокчлоо доо. 250 төгрөг. Төрүн шахсан, төрүн шахсан өдөр нокч үгсэн. Бараг өгөх юм. А то дроп ч юм бэ нөө. Тэн, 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 нэг авчих. Ави. Бүгд 3 сет. МК-ын дөрөв. Мэсч хийх юм. Мэсч хийх юм. 340 руу хараарай, байгаад байна шүү. Нийт. Үнд урд яг урд ирсэн байна. Бичи бэлтэрээ. Тэн пингэлцэн, хадны хард байгаад байна. Тайд нат чан үстэй. Тэн чи би яг гоё нийч юм. Мосрын энэ доотлоо цуг устгий. Өө энэ дээдлэж анзаарахгүй бол наадч араас ч гарч шаачих гэж. За за за. Нар үрч анзарчгүй бол. Араас ч бүхтэй эсгөл тойроод ороод ирэх. Зүнс явцсан. Зүнс явцсан яа. Зүнс явцсан шүү. Тийм зүнс лгаа яваад байгаа юм аа. Яа бацаж байгаа юм дээш хөө. Марк аа тийм шүү. Байшнар одоо. Нэг нь байгаал энэ нэг гэж юм. Нуста байлж чийж гарахын дээр мофри наатга хаяад наачли. Наа уу чи аюулгүй бол гайгүй юм мофри. Би бол энэ тул гоё байлж чийсэн. Даа. Одоо 2 3 тойрогтой тойрогтой орох юм. Урд урд контейнер донд контейнер донд. 3 хүн. Нока тус тус хараад. Нока тус болооч. Контейнер ард, контейнер ард. За баран. Одоо доотли монгол зогоо штий. Харин монголчихныг л дуусгах марах юм. Цус уу ши авах юм. Хоёр. Фрэнш хоо. Гүйлэн шүү, гүйлэн битэр гүйцэн шүү. Дорч байгаа мó. Манай нэг үү. Байга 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 байга. Байсан гүйцэн байх магадгүй шин доогор. Контейнер гэж шахчих юм уу? Контейнер шахчих алч ил да. Маа дав юм биш. Дээр. Оо. Нэш нэш нэш. Энэ дээр талаар яах вэ? Ой, контейнер, контейнер, контейнер. А та дор. Доотлогчд Монголц доотлогч Монголц уу? Харин үгүй ээ наад чи дуусна. Тэр 295 дор модон дээр нэг. Доотлогч нь жавцаа гэсэн юм шиг. Доотлогч нь жавхаа гэсэн юм шиг. Өө тэр кипер гэдэг чи сая дуусчлаа Монголц. Дууссан. Кипер хилоп хоёрч дууссан. Хайлуу наа цогцнод мөгцнод байна уу? Уух юм байна уу? Ой наа чи уухгүй жоох хэцүү байна. Ил нөгөө нь туудлаад байна. За за болио бэл тэгвэл. 7 өдөрт 4 эсрэг 3. За тайрга аваад дуур. Тайрч магадгүй шин хадлч яа. Наа тэнийг юм. За кроссх гээд байна. Би бүр зүүн талаас нь харлаа заяа. Тэр модон дээр аваад харж байгаа шүү дээ. Одоо тойрог нь шахаж шүү дээ. Нэг онц надаач модны юм. Тойрог нь гадна. Оо энэ тулц тулц тулц. Гараас нь явтгүй. Яг миний төгсөн дээр. Тэр шазаг байсан байхгүй юу? Нокрч ийн үү? Наач. Наач тустаа тустаа. Күжих күжих. Түл нэмиг болоо. Түл шиэ энэ нэ. Дрим их дрим их. Тэр мод. Амтах уу? За тойр тойрогтой наанаас л авна шүү дээ. Битээ урагш битээ доош корос битээ гараараа аваа. Наанаас авч байгаа тэр модны хард байгаагаа барьчих. Тэгээ наатаа дуусчихвал 2-ийг зэрэг нэг шүү. Өөр газар суугаа. Бага бага бага. Наатаа алчих юм уу? Өөр нэг нинжа энэ тэнд бүлгэж байгаа. Гэтэ тэрийг битээ хай. Наатаа алчаад дараа нь хагаарай. Гараа гүйчээгүй шүү дээ. Сайн бод байлж байгаа хонд. Тойр юус харсан шүү. Гараа гүйчмэж магадгүй шүү. Гарч өгөөд өөр газар орчих шүү. Магадгүй. Доотлын доотлын мотер араа модны ард байхгүй. Энэ доотлын модон дээр. Доотлын мод дээр байна. Хоёр зэрэг. Нэг оноцсон.
Нийт байхгүй. Уу, нөгөн нэг нь нөгөө чинь жоохон баруун тал руу байна. Шээ. Хадны ард. Мафрэ нөгөө тань хадны ард. Нэг ээ. Хийвэл гараа биш тээ. Хадны ард. Доо доо татчих, хүнээ татчих, татчих риск тий. Оо заа. Манай ногцсон юм уу? Тий. Ээ би юрөөс тэр нь харсангүй шүү дээ. Ой, ой би шатсаг байга. Йоо. Гэхдээ наа чи шал тустаа дрим гэсэн сквад мекури яах гээд байгаа би чи чи. Энэ шатсагийг монгол гэж байна. Биш. Энэ шатсаг ярин яг түрүү яг буу дуурхаж заяа. Шатсаг гэж гарч ирсэн байхгүй энэ юуны хажууд хажууд. Оо юу лээ гараш энэ чи. Тэгээ даа за мэдчихэе. Сайн байлж хоорон тэр модны ард чинь баста гараа гүйчихээ. Та тэр шалгалтай. Аа. Хоёр зэрэг нэг хүнд нокчихээ. Бүр дуусчихээ. Эхний хүн ядаж өглөөхөд хоёр дахь хүн шиг гараа зүрж гараа шалт. Би тэрийг лайн ап хийж байгаа шаачлаа зүгээр. Яа миний өчигдрийн нөө хоёрыг шаадаг шиг яаж шаачлаа шүү. Би шатагыг аль багт үү гэж мэдэхгүй зөв үүсэ амьд байгаа гэсэхгүй. Дараагийн удаа тэгвэл нэрийг хэл, нэрийг хэл. Монгол гэдэг хэрэг чи би тэр монголцын чи хоёр хүнийг алаад шууд дуусгасан байхгүй. Пицца ахаа чикен хэлсэн газар ингээд фейл. Хаш бам танер пста. Энэ дрим чин чик нэтл өнөдөр идэв шүү дээ. Идэв өдөр юм яваа гатаа. Дрим чи арч яж шүү. Тий, тэгэхээр наадах чин бол гайгүй. Манайх юм нэл оногоос нилэн төхөөлцөн. Дрим чи нэг удаа 12-т нэг удаа 10-т орцсон биз дээ. Тэгэхээр дайж удаа дайж. Тэлтэрхгүй шүү, тэлтэрхгүй шүү мафрэ. 7-т явж энэ дримийн хаа. 515 оноо. 11-т ороод урд орсон. Сая. Warfare яаж нэг нөхөрч рүү? Хадны цаас шаарчлаа. Тэр юу нөө? Саний тэр эмэрэн дөрөө. Аа, тэн тэн. Ятит минийх ч бүр тойрогт ашигтай. Ямар ч чаг би нөхөрсний үндэ мэдсэнгүү зүр зүр тэр урдлынхаа нэг дүүл жалчал за чамаг доогоор нь тойрох байх та гэсэн юм байна шээсэн чи гинт хүнээ босооч татчих татчих гэдэг хэрэг татгуулсанчгүй байсан татгуулсанч үс татуу тань жоохон эвгүйл байсан би өөрөө хэвчээ зүүн харагдчихсан чи аа ингээл дөрөвсөөр гоолцсон шээ дууссан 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 кипер хилээ боёрч дууссан яа нэг тэр гараачны тэнц чи шазаг Тон доо. Хэлвэл наач хэцүү байна. Уух юм байна. Наач уухч явах хэцүү байна. Тэгээ дуугаа гэх юм л хэвээр чинь болчихсон. За, болёо биш. 7 өдөр 4 эсрэг 3. Чи чи өөрөө монголч байгаа. Тайрч магадгүй шинэ. За, тэгээ яагаад монголч байгаа юм бэ? Кроссфорд монголч монгол сэтгэ тоглоод байдаг гэсэн чинь Storm зэ идэх тийм. Яг тэр чинь танилцуулах хаяа. Би тэгж бодоол. Чи одоо монгол. За, гэж одоо шатаг их арай. Одоо хоёрыг гоё шээс. Хэцүүсэн тий. Ингээ доошо битэр нөө мод руу хараад би эскистэж байгаа. Ой надад түр би хальт пиклэхэд надад бол нэг юм анзаарэгдэв л дээ. Тэ тэр нэг балаа юм тоо хэрэг зүг шууд дуусах юм аа биз та. Уус ойлгож талтай. Ядаж гурлаг үйсэн бодол. Айн ингээ гүчч. Харин энэ оронд нь хоёр нь гүцсэн. Уус ойлгомжтой. Тэр мод ч юм барьцсан мод. Тэгээд хоёлоо дээр нь байх та харин Одоо энэ дөр Warfare-ийн movement амар фейл. Юу баггүй. Буцаа орхсон ч тор баггүй. Тэр төрөндөө нэг задуулаад байгаа. Нараас авч байгаа тэр модны ард байгаагаа барьчих. Тий унааг. Тэ натад болчихвол хоёрын зэрэг нэг шүү. Тэ тэрнээсээ болж унсан шүү. Чи өөр control алга хаана ууг. Амбараас 20 бүтэн дээр бараг илгээх. Бага бага бага. Шазакийн гинц ингэ дурхаад өөр нэг жийж ажиж болчихж байгаа. Тэ тэр нь битээ. Натхаа алчаад дараа хагаарай. Яг энд юуны ард байгаа л юм бэ. Дуудаж хор. Хоёр үс харсан шүү.
гараг үзсэн юм байна. Бид нэг чумчираа талаас ирсэн юм байна шүү дээ. Магадгүй. Доотлын мод дээр ара. Мод дээр байхгүй. Энэ доотлын мод дээр. Доотлын мод дээр байна. Хоёр зэрэг. Нэг оновсон. Нийт охтой. Гээд энэ дээр цухтахтаа энэ ара хашаа машаа. Нэг нь жоохон баруун тал руугаа. Мисс. Хадны ард. Мафрэ нөгөө цаг хадны ард. Нээ. Хийвэл гарсан шүү дээ. Хадны ард. Тачих, хүний тачих, тачих риск бий. Гурван цаг байсан. Зэрэг хаа. Тэр нөгөө дэмж аваад. Манай ногцсон юм уу? Тий. Ээ, би юрөөс тэр нь харсан. Уу, чацуулаа. Ой, би шацаг байгаа. Йоо. Уу, наа чи шал. Гот мекури. Татаг би чи чи. Йоо. Шацаг ирэлээ. Битүү сонсож байгаа лайв үзэж би дахиад үргэлжлүүлээ сонслоо. Цадэр. За, дээгүр яваадсан багууд юу яасан байна? Монголц 3-т. Монголц чи хэдэд бодлоо? Аа, за байж би нэрслэгийн 2-т хийлээсэн 4-т орчих. Цэдрийг хараараа за. Хөжих мит павер хийж явж байна. Цэслэгийн 2-т явсан байна. Өвжигийн байсан байна. Цэслэгийн 4-т орсон байна. Феникс их байсан байна. Өвжи Феникс. Феникс-ийг бид шатсан шүү дээ. 11-т тань. Өвчин аа. Өвчин аа. Өвчин аа. За нэг ихний 2-3 л бол ороод ирсэн ороод. Нэг нэг их гэлээ. Аа, мит. Мит бүр 14. Сайн хэдэн хилтэй? 10. 5, 2, 2. Чамачирч зарчим бүр алдсан биз дээ. Юу юм? Гуравт орсон байна. Нэгт явж байгаа баг нь юу вэ? 40 ононы зүрх юм биш үү? Аа, нэгт явж байгаа. Нэгт явж байгаа багаас 40 ононы зүрхтэй байна. 1240-тэй 2-т орсон. 2-т явж байгаа нь 1210. 2-т нь бараг л ялгаагүй. Тэг манах хит юм. Манах 1015 байна шүү дээ. Гуравт. За гой гой. Гал гарах нь дэвэл. Энэ тоглолт бүр яг энэ Дайс нөө өдрөшин дэр юм билүү? Тэ? Зөв үү? Дайс нөө өвих их тэгээд... Зөөр дүүрлж хэвч байгаа байна хаана байна. Дараагийнх нь 1100 нот юм байна. Энэ тоглолт ер нь л яг амар чухал тоглолт юм. Бараг хамгийн чухал тоглолт. Барагч чинь. Одоо надад торлох гэж хийсэн дээ. Төрхтэй тал руугаа хит дрим багийнхаа явлаа. За тийм 15 72 хоорондоо таарсан. Хоёр ног. Халиан бантан. Гурван багийн дай. Тэр нүр гулгаж очвол. За тийм 7 eliminated. 3 багийн 10 тоглогч.
Heads up keeper-ийг босгож байна. Цаанаас нь MG E баг дөрүүлээ. Heat Dream-ийг буруулаа. Сайдер фланкны хүнд нэрээ. Keeper Warfare-ийг knock. My friend-ийг knock. Мафре кибриг унгаала. За hit dream. Аруу ихт яра өгс. Итгэв байрлаа. Их яарч гүйтэн. Варфэ ноктой байгаа. За шазак танкд үлдсэн байна. Дарчээ. Knock, hard knock. What a play! 200 IQ. You give it. Always a hard shot. The barber is doing the talking. Hard is hard. Always a hard barber. Always a hard shot. The good thing is that the bag is not hard. It's hard to hard. It's hard. Mafia is damaged. Hard. How is the MK? Хиад дэш нь шахасна. За болсон. За шэдэрлэх тоглолт. Хаан буух уу? Шидэр цэсээс тэрч усаас хол явчих юм. Яч нагч. Гард тэмдэш гэж шахсан. Эмэгөө. Йоо, эмэгөө. Бэно, бэно, бэно. Кат хитан талаас хойлон гасан тал юм да. Кроц болж гин. Хөөе, амиго байна уу? За наава гэж орилоод байгаа юм шиг. Оо, за за кроц гоё юу? На амиго гай. Хөөе, би. За. Сүүлийн шийдвэрлэх юм дээр ингээд фейлд хийх гэж байгаа юм ямар хэрэгтэй. Хүн байж дээ, бэн. Хүн байна уу? Хаана? Арайчийн юм дээр буух гэж байгаа юм болов уу? Хамт буух юм болов уу? Би нараа. Буцчлаа, бүгд буцчлаа. А хоёр нь үлдчихсэн. Өөр тийш араа. Хараад буцсан, хараад буцсан. Өлөөч ээ, амиго. Ааха. Сүүлийн наад чинь бүх тоглолт юу вэ штэ? Дэдлийн 3 багч нь адилхан оноотой байна штэ. 10 20 хоног оноонд гендаж тоглохгүй бол фейл. Манай хэд ч яа. Гүй 3-т 3-улаа 10 оноо зүрхтэй болж тоордо. За. Нэг тоорсон байгаас төч хоноо. Хоёр тоорсноос нь манай амир алдаа гаргасан. Өөрөд байгаа. Энэ хэвэн байшингуудаар тараад дууцсан шүү.
Артлын жалгах газар доо. Артлын жалгуудаар тараад буцаа. За чи эчээр арчулчаа заа ёо. Эмэрнд орсон шүү. Ашс. Утаа төсөн байна. Төрсөн байшингуудаар булсан шүү дээ. Нэвэр тарат булсан. Хөөе чи ямар их мутант байна вэ? Эер болох хэрэгтэй. Скар, скар ол байж. Чисэн 0 орчсон аймаг ба. Алтага засна эндээс яаж иж яваад эдийн нөө за нанас ч чөл яг амьд гарах нь гарч байна зөвхөн том бог энэ нэг хүн нэг аск очис юм би тэр энэ за энэ өгчгөлүүдийг хайчихаа алгуулсан уу алгуулчихлаа ээ тэр божих шиг байсан энэ наач усан дээр бовол наатлах явах юм шүү эргүүлч за одоохоо Яах юм энэ дээр? Нөө импалатер бол нэг хогийн дараа болох аа. За импалагийн хажуу талаар би одоо сэлэн дээ. За байхгүй юм уу? Та л одоо яа надаа нэг байрал эзлэн дээ. Эзлэн ачлаа. За хаана одоохондоо хайж хэвчих болов уу гэж. E-sport mod-ын зав нэг батны нэг зав гэж байх хөл гэдэг яриа шүү дээ. За нөгөө нэг солон чи сонин сонин газар бус нөхдөв чинь. Өрөөдөр чи юм шүү. Скэс байна уу? Байна. Аа, маркен дээр. За би авах. Аа, хоёр дахь хавтааш. Дээр нь энэ чинь кар манай хүн аваарай. О кар гэж би карта штэ. Хоёр сар ч юм уу? Болно уу? Болно. Төрөөний их шиг л та гоё. Амжил өвл. Хамаагүй штэ. Энэ юу юу шүү? Хоёр та вест байгаа шүү тэр тэр байсан да. Энд хоёртой вест. Яг ихт явах юм уу зөв байж ах юм уу? Лут юу болсон гэж байна. А ер нь эзэж явах нь бага болохоос гайгараг. Би бол скисэд очив. Би бол болсон. Хайртай юм болчихно таас. А би юу н болсон шүү. Хоёрын цонхоо хэрэгтэй. За за болохгүй л одоо тойроо гүүх үе яах вэ? Хаа нуулчих чинь. Та дүн авд ир чадахгүй л бах та. Аль авд? Наа чи нөө. Тэгэр марк. Үгүй чадахгүй чадна шүү дээ. Наад руу чин. За юу ачи? Бэлээ бэлээ та хэдэд би өөр марк заач гээ. Тай дээр нэ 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 мэрлэж эхэлчих.
Тэ би энэ авд байж дараагийн тойргоо хараад айл нь айлтруу гоёхоорой. За. Эсгээс хитэн дэ хоёр цагаартай юм даа. Хоёр цагаарт нэг өрөөнд бис. Энэ цэнхрийг нэг нь маркалчаач. Дүрэкс байгаа гэсэн үг үү? Багш. Карныхын чикпэтиг аваарай. Карн чи чикпэт нь жаа та. Хинэ. Би карнда юутай л агаад нь. Вайфарын чик юу юм шүү дээ. Кар байсан шүү дээ. Чи авахгүй байсан уу? Энэ зүгт. Энэ Сумаа яа л аа гэдэг. Хоёртой вест байна уу? Уу вест цүнх байна уу? Үй. Ар дөнгөцөө цонхоо гарсан. Энэ үү? Сайн маа нааш тий. Үгүй сая заа заа. Хүү юм болоо да. Муу муу. Манаа юм биш. Хэрэв өөр цонхоо юм бол надад сонсохгүй л юм тий. Замын сэрэг талтаа сонсохдоо. Би уураас алсчих. Ашигтай хүмүүс цонх хаахлахгүй л үү. Эндийн мирадо нөр машин байна уу? Явь. Дурангийн юм байна уу? Дурнал байхгүй маань. Холын зайны байл дайнд бол. Уу ихсэн сэтгэлээ малгүй. За за явь дөө. Байк энэ би бол байк чаунад би явж явах юм уу гэх юм. Тэг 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 тэг. За тэр ногоо мал. Итгэн биш, итгэн биш. Та гур яг цуг цуваа үсгэж явна шүү. Урталт байгаа нэг инфого өгөөд нэг нь баруун нэг нь зүүн гээд. Наашаа сонсоод байгаа. Цуваагаараа явна шүү. Аа, цаа. Тэвч үз тацмуу. Байх чи би удаан яваад байл жиж ирэх юм шүү. Тэр шар маркер цаашаа гараад энэ зам руу ороорой за. За. Миний араас явж байгаас тий. На эсэ цахара чи тойроо авах бол. Яна энэ байшин машин байх үү гэх юм байна. Наад хүч арай гайх уу. Тэр би айл уу удаан л яваад байна шүү. Гур удаа их шүршүүлээд хийж ирсэн. Гадаа нэрээ зогссон юм шиг. Хаалганууд нь хаалттай. Тэгээд одоонд бол хүмүүдэг болно. Тойрыг ихээр дотор нарыг би хүлээж ийм. Ансаар орчих тийж ирч. Сүм юм уу? Сүм. А сүртэжээс дотор нь кетмит биш ч. 3 гэсэн дотор ээ. Энд чи хаалга уусан онгохой төлөө. Яваасаа хаалгахгүй гэсэн. Хаалгахгүй юм уу? Аа тойрог. Би та хэдруу. Тойрог тийшсэн. Энэ вераус. Энэ хэцдэггүй. За тэр вераус. Байктаа намайг авч чадах уу? Би очий дөө. Одоо маш. Аа за байктаа очий одоо. Би нэг кит авчаач би энэ дотор кит хайлаа за. Энийг эзлэх үү? Одоо ер нь бол
Асаар чугас. Китэн дээр чи энерги дэр скейсний чи чиг бат хайцсан байгаа. Таны. Саний гарсан нэг дахар байшин шүү. За болио болио та гур алхах би ч гэсэн алхая. Та гурыг өрсөлдөлд оруулаад явах. Эр экстенд байна. Байна. Аав нав нав. Чи чи алхах юм уу те? Алхах алхах. Одоо бол машин шир гэж сүттер. Тэгэр үү? Аха. Синхрос тэр өндөрлөгийн урттай байшингад урандаарай. Тэр лөө ер нь хомдог тойрог байдсан штэ. Ер нь тэр байржил амар даам шүү. Урттай байшин таттаарай. Тэ урттай байшин урандаарай. Урттай байшин аа лээ. Яг тэр энэ байшин, энэ байшин. Манайха очиод дуран олдож хэлээрээ. Одоо чадахгүй штэ. Уулт байх лээ. Чи тэр 3 гэсэн ахгүй юу? Наа уул уул 3 гэсэн шүү дээ. Карнда. Амгач харалт дурнад нь та. Энд чи ганцхан веер хаус юм шүү. Тэ, наа чи нэг веер хаус л. Атан машин бахай. Байдаггүй дээ баг. Энэ зөксөж. Мачагт машин, машин. Цаан машин ирж байна. Өгсөж байна. Бид эзлэгшийн цаадлагын байшингаас буудвалж байна. Вэр ард руу уртаа байшин, уртаа байшин буудсан уу те? Наадах гэж. Энэ ялч хүрээ зогсчих чи хөөе. Аа, явцгаа, явцгаа, явцгаа. Варфар, вар шүшрээ. Найс. Хээ, чи наадах дандаа шахах юм. Вэрс буудлаа, вэрс буудлаа шүү. Энэ ялч хүрээ зогсон машин байна. Энэ вертер ялч хөрөө зогссон машин биш үү? Вертер хүн байсан бол сайн баг юм. Байсан бол буудсан шүү дээ. Санийхыг буудмаар юм. Гэтэ энэ машиныг хартаа. Тийм ээ, наад зах нь яг ирэх нь бол ирээ зогссон машин. Гэтэ. Тэгтээ наа ирээд ир зогсоо урт руугаа нүүцэн л юм шиг санагдаж байна. Тийм, наад чин цаашаага төвлөхөд гарсан юм байна. Гэтэ ч шалгаа хийдэлээ. За. Шалгаал орч. Цаатласаа буудлаа гэсэн шүү дээ сайн баг гэж. Цаатлах нь энд нь байгаа заяа. Тэр шар маркета компаунд багс та 11 уух юм байна хөөе. Ави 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 ёо ято. Хэн гисэн ламар вэ? Дуран байна надад ч. Дуран байна. Би карн хийх. Кит митнес нь авна шүү. Том байна. 2 хэлэн байна. 2 хэлээ. Оо наанаас чи би баяжлаа. Хоёртой вест авахгүй зү. Ман хоёртой вест энэ байгаа юм уу? Улаан биш тийм. Ман анаас чинь ч цүнх авд юм уу? Би авчих шít. А за за за. Миний төвч сайн. Нэг хаалган гот юм уу зүгэн ш дөрүлөө гүйж ш төдлөө ш. Хоёртой биш энэ дотор байна штэ. Яг мөрөх хүч. Энэ юуг нь аваа? Доош гүйлгэж энерги дринк топ биш. Дахиад башаа. Ой араас 99 талаас баг. Энэ машины залт хийхгүй бол энэ нэг юм. Арара. Шуршиг. Яг надад л аврахад. Загсцсан. Энд барилга руу орох чи. Өгсөнгүүт нь шаана. А өгсөхгүй юм цаашаа гарчлаа. Тойрог чинь биш та. Дахиад за яв яв. Тойрог заwaan байна. Өгсөн юм уу? Тойрог заwaan. Загсцсан шті энэ нөгөө нэг. Марклын байшин руу орцсон шүү. Бүр орцсон. Бүр орцсон юм байна. Шах комэн. Оо гараа гүйж. Яв ёо. Хоёр л гоорой. Ээ. Одоо энэ хараа тойрогт орох зам дөрвөн одоо биш та буунд сонсон нааш харж байна. Fuck юм 260. Яах гээд тойроглого явуучих бодоод байгаа юм би. Тэ одоо тий чичэн скот. Энийг бол одоо баруун тишээ тэр Эла Захарын баруун тишээ. Одоо Эла Захар руу орохоос өөр арга байхгүй. Тэгэхээр өөдөөс дөрвөн очих. Тэр болохгүй л үү? Наад бол чи тойрогт гүйж орчоод нааша татна. Тэр арга урд гүйж юм. Даатли баран даатли нёгийг яах юм. Наа чи гүйж тэр бөөрхөнүүдээс гараад гүйс уртлах бадлас руу. Наад тач одоо замдаа чанаал. Одоо жин минь руу орё үстэ. Тэр ёо үт. Тэр гүйж суула. Бод бод бод. Одоо олон гүрсэн шүү дээ. Наад эсвэл цаашаа чи хамт гүйгээд наад гал. Наа чи ганцар юм уу? Вэр өнгөрсөн юм хаа нэ? Вэр өнгөрсөн юм хаа нэ? Там дээр гац гацсан зүгээр замаар яг наад уулаа чи дөнгөж даваад уулаа чи тоолох та.
Энэ одоо баг энэ орцсон шүү. Иш баг орцсон. Хорлуулчихгүй шиг алаа ээ надад. Өтөр ташаа гүйж байгаа юм биш үү? Аа! Тамрашка. Мачирашко. Наа чи нэг үн гайгүй яваадсан багш төй. Яг нэг ингэж шаасан. Нэг болов уу? Нэг хоёр уу? Дрим. За за. За тийм. Азахар дотор скот байх хэрэгтэй шүү дээ. Манайс дуу гаргаад орсон. Одоо отчл байгаа бах. За. Яарын комп байна. Комп байна. Эмний би наа таны чинь цунхгийг нь авч байгаа гэдэг нь шит юм ахгүй бол. Хов бас. Яар экстенд байхгүй бах та. 4 экс ин авлаа. Цунхын хоёртой ч юм. Ямар олоолал үүдэлж байна хөөе. Дуран авъя юу? Дуран байлаа. Оо, энэ элазар чи лүүдэлч мөдлөөгөө ариухан байж тээ. Энд кит бит уух юм зөндөө шүү дээ. Э дээвэр нисэж шүү дээ. Боогоог үл юм байна л та тий. Энд 4 экс байна хөөе. Аваараа. Энэ вэр дотор байна. Тэр цаа чи уух юм өтрөө байдах. А торш шатсан байна уршаага. Хамт юм шүү, хамт юм шүү. Ой. Тэгээд яг хэвээр авах юм болов уу гэдэг энэ талаараа яваадс. Үнгүй өгөхгүй шүү. Хөөрт өлдөц юм уу? Өлдөц. За би аваадах юм чи. Би ойрхоноор очиж байгаа. Би ч чанга араас ирж байгаа хүн юм бодоод орхиод очиж байгаа. Горог сарнд наах юм уу тийм ээ? Гүү гүү надад байгаа. Ийм ч гэсэн 4x шүү. За одоо 4-өөс дээш байл ав шүү. Карн дараас дурын хийх бол. Тойр өртөө та нар итөөхөн орцно тий. Мм. Үгүй чалхав. Харуул байна уу? Ундаа мандаа замаас л үтлээ л яваа. Заашгүй дараагийн тойрог харь харь дүүл. Зүүнтлийнхээ зүүнтлийнхээ ууд руу гаруул ашигтай шүү. Гарах юм уу? Зүүнтлийн ууд руу хоёр скор байгаа. Колонх руу шаах уу? А дэрэг шиг зүг колонх шаачих юм шүү. За тий, за тий. Гарах гэж ч юм биш. Колон гайг байгаа. А би орч юу? Гайгүй. Негатив зүгээр бүр хоёр ш. Дээр бол давгүй л байсан шүү дээ. Гол нь одоо наа уулруу чи гарын гот амар ил таллаас. Олон үнтэй байлтахаар. Байлтах нь ягаар таа шүү дээ. На колоч хүн байна уу? Цаан, цаадлынх нь уулан дээр нь дуурай. А. Нааша бодож ах хамгийн амар. Чам руу юу? Миний уртхан л туслаа. Дээрээс бистэ кроссолж байгаа шахах үү гэвстэ. А одоохондоо надад ч тэгж ил нааша гарч ирээгүй. Гарч ирүү надад ч хоорондоо байл. Үгүй ханас. Арын байшинд. Энд хүн байна, хүн байна, хүн байна. Цогт хүн байна шүү. Арын байшингаас надад бодож байна хоёр. За одоо тэгвэл колонкол ижлээ одоо өөр 10 болох. 10 байх болсон шүү. Хүнтэй юу? Хитэн хүн. Хүнтэй цаатлын шаардсан хүн байгаа ямар ч саа. Хамчаа жороо л ич. Би амийн нөхөд хийдэг. Нээдүүдээ сонхноо дараа сайхан нээдүүдээ шид. Нээд талгаа. Хоёр нээд. Ганц нээд тий. Тэмэ, тэмэ, тэмэ. Атараа нь тий. Харцаг би нээд. Оо, олоо болоо. Уртаар хант орсон байна уу? Яа, ухраар нээд тий. Warfare цааша, цааша, цааша. Ой. Гараж нь тэгэхээр байх. Гараж. Санас. Оо. Дэрэс шачихгүй гадаа. Хайр уу гэсэн. Араас ирнэ шүү дээ. Араас өөрчлөж кросс нь энэ зэрэг буутсан. Марк хараарай. Бид нэгэн слот яхаар гурлахаас авахгүй. Бэчи бэчи. Одоо. Тэр гуртай байсан минийх шүү. Марксснаас ирнэ шүү. Одоо кросс ла гүйж байгаа. Бэч бүтэн юм уу? Ой, нэг тав л юм байна аваарай. Оо, итэр чи бүр кино шиг л үдтэй. Нэг тав шиг наваа. Авоо. Эмэр нь байлаа. Нэг тав л 15x. What the fuck? Ирс, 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 ирс. Гадаа ирсэн. За. Араас ирс хавдин. Ай. Тэ чадник. Босох чи шууд босох чи. За би шууд барьсан биз дээ. Энэ тав хамаарай. Тэр цаатын нөө жижиг рүү орсон шүү нөхөн. Яриач юм болоо. Чиш.
Нэг жил. Секрет. Нэг уулаа. Алтаг хүн. Шахара, шахара, бүгэ шах. Шах, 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 шах. Бот дээр дөрөө. Найс. Хоёр бага шах шүү. Болоогүй шүү. Ааш. MVP. Тогон болоогүй. Жохон байж байгаа нэг удаа. Дахиад дараах нь болно шүү. Жохон үлдэж, жохон үлдэж. Энд 15x data юм аач манай эсэр. Оо, AW юм аваагүй юм уу? Горсороо гадал аваа. Энэ AR extend байдаг ямар сонин хүмүүс вэ? Энд байна шүү, энд байна шүү. За. Офиста бус мустэ толгож байгаа. Үдээш. Тайтайсан байна. Оо, дахиад оролт. За, за. Дахиад оролт. За, дараагийнх нь болно шүү, болно шүү. Ой, лайв үдэж шүү. Лаша, come on, come on. Ашаа. Та нарт хоёртой үйдэхгүй болохоор бид нар энэ тилтрээд дээш. За одоо чикэн зүзүүлнэ. Сарын супрессор байлаа наа болно. Хоёртой бүтэн вест байна уу? За вестнууд бол үнэхээр хайрг байна уу? Жохон нээд авах хэрэгтэй. Оо болоо. За би ямар ч байсан ганцхан нээдтэй юм байна гэх юм. Яаж? За би зөвхөн уулын нөгөөдлийг л харъя. Холжиг, холжиг ахаа. Артлын дээдлэг бол таачих юм уу? Бэ лазар талрууга нэг хэл таанхаараа. Миний одоо хоёр дахь. Наа чи эл лазар бас ирсэн хоёр шүү. Зин хоёр ирсэн. Арас бодоцсон надлаа. Байлдааны үед аль болох сонсох боломж олгоор. Тэгээ ийм тус үед бити ярьжээ. Шаардлагагүй юм байна. Тэгвэл нөгөө бисаа хүнээ татчихэд хөлнө ойртойддаг татгаа болох уу яах вэ шийдэх гээд байхад яриад мөрөөсд. Стилт орлоо шүү. Тэр жоохон тийм бит шүү. Ямар амар татчих. Хэрэг замбрааг ухац. Тэр нэг яг л өнөндө онох болохоор гоё шүү дээ. Одоо бол наад 15 хэрэгтэй зү 8 байх талтай. Хитэр 6 байх талтай. Хитэрхийн нилийч татаад наа чи одоо ойрос. Иргэдээр нэг гар дээс нь нэг. 8 байсан би авчихсан шүү дээ. Ийм өрөн дүрсэн байха. Нөгөө нэг юу чин амьдлал яваад байна шүү дээ. Мит павер нэгт ойрлц явж байгаа. Нэгт явж байгаа. За. Сайн хин хин нокро. Варын хоёр дахь нокро. Хоёр дахь нокро. Өөр. Өөр хүн нокро баха. А би нокрсон шүү дээ. Миний нэгт нокро. Хоёлаа нэг нокро. Чи хоёр нокрож би нэг нокрсон. Тэр юу юм бисаа хаанаас бодсон бэ? Энэ дотор дотор. Нэг нь алсан чи. Аа доктор болонд байсан юм байна. За мэд бор нэг алдсан юм байна. Эн дээр мэд хорхоо юм шүү дээ. Хоёр дээр. Би тэрийг анэнд авчихдээ. За айл уулруу шаад юм байна. Би л энэ 2-ыг л харчихсан шүү. Яндар. За энэ гараж авчихсан. Оо энэ дээр байж. Гараж авсан шүү. Хөөе. Энгүүл амар гоё. Энт л руугаа 2 нөхсө, энт л руугаа 2 нөхсчүүл яа тийм. Аль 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 аль. Хоёр тал руугаа юу? Тэр 2 сквад руу байх. Хоёр сквад руу. Тэр нэг хүн салж явбал юу юм гээс. За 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 энэ хавда байж юу? Байж хаар чи ер нь давуу талтай юу, сул талтай юу? Ойлгох болчиход шүү. За хүн харах. 3 1 гэж явж болно шүү хоёр. 19 юм. Байж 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 энэ зүгээр энд дэ байж хад манах руу хинч дайрж орчихгүй бат. Харин хөдөлгөө хийх үедээ хашаач хаослох боломжгүй болох юм даа.
О, зам дээр кросс 255 тэдрэг ша. Ой, харцгүй хэн. Машины цаа. О, найс. Ботара, хөлнө харагдаад байна. Дээрс бууж ирж байгаа шүү хэн? Үгүй юу? Хатнаа. Тэгээ кросс чинь доошо. Нэг оногцсон. Нэг оногцсон шүү дээ. Би дээдлээ чи харж байгаа доошо. Маний ишээ гарлаа шүү. Хотоштой юм байна. Дахиад кросс, дахиад кросс 250. Аа, өтөв байна. Аа. Хоёр атны цан нэг нэг үү. Яг ач холбогдол. Та бүхэлээ. Насрын боломж. Энэ амир хэцүү байрал болчихлоо. Нөгөө уулнаас амир илүү байгаа сте. Нөгөө байрал болчихсон шүү. Тэр хаанаас явж байна? Ой, тэр зүүн талынх нь хатна бүр тарах шиг өндөлтөө кардад байна ой. Снайпруудаа юу игээд байна? Айл юм бий. Машины зүү замын зүүн талд байгаа, машины зүүн талд байгаа хаа. Зааш нэг амин хөтлөе. Тэр одоо миний болж байгаа хэвэл гой байлчихсан шүү. Хадны хад. Машин яг зөвхөн шат юм байгаасаа тий. Биш биш тэр цаатлах нь. Миний сонд олж байгаа энэ хад. За одоо харагдлаа. Наад чи. Дээрээс нь намайг унацсан шүү дээ. За би эндээс 7 та сум авахгүй болохгүй нэ. Биш хөсчмөр санагдаад байна да. Барам дэрс, барам дэрс. Тэвэр нэг таараа шотат шотат. Бинт шатлаа. Сонор чүргээдэх юм. Харин тэгээд таанаас бодоод байна. А хад штэ тэр миний төрөүний зааса хад штэ. Өөр нэг сум яриад юм ямаар байна. Одоо дээдлийн өмс кросс л штэ. Тэгт нь мохон мосай бууд болгоё да. Мосай би чамраггүй бол аюулгүй юу? Надруугүй үлч цаатлах уулын бодуулна. Чи харин тедрэг буугаар гал хамгаалж чадахгүй юу? Яаж өгсөн юм? Энд дэше огсон мөс жолох юм уу? Би энэ хажуу талын энэ миний уулан дээр байгаа хүмүүс намайг мэдхгүй. Би зүгээр энд жолооны ард чимээг байж байгаа дээ урт хүмүүсээр хамгаалж заа. Э, вашар бити хантаас болох өрөө. Угаасаа байхгүй. Оо. Энд хоёртаа тал хантаа зүйн. Найс, адил ногсон. Хатаа хатаа. Хүүхч юм уу? За нааш хүүхүү. Би энэ чи одоо юу вэ? Кросс чинь одоо хавгаалээд. Дээр ирсмэрт. За тэр машины цаатлын дахиад нэг хатан бодож шүү. Хагид руу. Би над руу бод. Би өгсөн шүү. О, кросс, кросс. Яг нэг тэгэ дэрн. Хөө энэ энэ чи 3 байгаа ой. Энэ шакан дээр 3 байгаа. Нэг нь өгсөн байгаа шакан дотроо. Гадаа нь байна. Тэгээд бүтэн зөвчилч. Хөө тэр энэ дээрээс ирж байгаа шүү. Дээрээс ирж байгааг бодож байгаа шүү. Тий, тэр чи харж байгаа харж байгаа. Наашаа гүү. Тийш харлаа. Тийш тийш ажиллаа. Энэ уртлах уулыг. Дээр чи 2 юм шүү. Арих нь ачаа ихсэн. Аа, сүх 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 сүх. Тоож гэн алдсан шүү. Одоо оо энэ юу вэ? Энийг алах уу? Энэ шак алах уу? Шак алах юм аа нөгөө. За, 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 за. Энд дийлхгүйгэд наа. Энд дийлхгүй юм. Тамийн өч харж байна. Гурван хүн байгаа. Энэ нэг нь ноцсон байна шүү дээ. Наад чи одоо нааш шахлаа. За шах чин арч гэнэ үү? Наадлын модон дээр ирсэн байна. Нэг оногцсон гэлитэн. Fuck, хоёр онлаач төө. За энд дуусан, энд дуусан тэтэлдэг байл. Найч 3 ба 4 эсрэг 3. 4 эсрэг 3 хүрээ барьарэ. Нав барь барь, нав барь. Дээр чи, дээр чи, дээр чи. Тэгвэл байл. Смокны яцаана. Энийг бүтэй над дээр байна.
Оо ямар аймар мууш аа чаа битээ би та нар тэлээч дээ наад хажуулах шакен дээр гурван ил байжтай нэгийн зүгээр ноколцсон багт алчаач дээ зүг зүгээр нааш ил бүж шахаж ирээд алчлаа штий дөрүлээ чи яг хоёр доош мань энэ доор доороос өсөн гурван доош бодоод нэг нээш буудалтаа би доотлоо ганцхан авах болохгүй штий та гурав гурлаа бичлээ чи би энэ чи гуртлаа гурван үнтэй байлдаад байгаа чи зүгээр би бас буудсан штий буудаалаа штий буудаагүй амир ил зүгээр гүйж гарч ирээд шаачлаа та. Цаа амиг их яга доош урууцсан юм. Ганд байж ихгүй. Би уусан анханасаа бүр дээшээ гараагүй шүү дээ. Би бүр дээрээс дээшээ гараагүй дотлид чи бүгдийн хойно хөргөлсөн. Тэгээ сая хараад. Дээшээ хоёр хайлсан шүү. Смок шидэд нэг нь бариад нэг нь зүгээр л шахаж ирэх юм зүр барьчих. Улаан цаг гүүг өтрих сонсогдно. Өөдөс гүүгээд харна л дарсангөө. Өөдөс нь гүүж ирээд гүүж очиж байлдаад нокрч өөс сая. Айл хэч юм сонсон шүү. Өөрөөр смокныхын захтан зүгээр сонсоол барай байж надад ч гүүж ирэх юм зүр. Сайн ч надад хамт тэр шакны үнийг нэг нь хамт буудаад өгсөн бол зүгээр. Буудаад байсан юм аа уулна. Халдалт. Зүг гуруулаа дүүлэтиг нь зөндөө байсан. Одоо та нар энэ юу гараар зү? Бичлэн мьюзик лавыг үз. Зүгээр нэг нь надад хамт тэр шакны үнийг шакны хүмүүсийг гарахгүй буудчихлээсэн бол тэгэл. Наад бол чи угаасаа ойлгомжтой. Энд чи дөрүлээ байгаа юм байна гэдээ доошо байлж байгаа хооронд хажуунаас шахах гэж байгаа байхгүй юу? Бүгдээрээ доошо бодож байгаа шээ. Одоо энэ хараа уулан дээр байгаа тэр ногоо эсквад, улаан эсквадыг би яг үзүр дээр нь байгаад бүгдийн сая сүлийнх нь бүгдийн дуусгаад гарсан шээ уулан. Үгүй тийш хараа. Хоёр нь хараад бодоход болно шээ. Тэтэр чинь би ганцаараа харчихад болох байсан. Байлдаа ганцаараа бидний ч хүлэхгүй юм шээ. Окей. Манайх нэгт орцсон юм. Манайх ер нь ийм байна. Гэтэл яг хин тэрэг гэж хэлээгүй сүултний амар яагаад их юм аа манайх. Вэ би зөндөө байсан шүү дээ. Зөндөө байсан шүү дээ. Наад. Гүй гүй мафра бисээ бууцсан юм аа уулна. Үзээрэй одоо зөөе. Би тэр бууцсан. Хай эм 24 яагаад хайлталт цухугаадсан байхгүй юу? Би бүр хараа нэг нь орцсон. Хоёр нь нэг нь тэр амбар дотор ногцсон зөөе. Хоёр нь гадаа ногоо шүү дээ. Тэгсэн багтэн зөв зүгээр гүүж оронготой босгочод гурлуу гар. Яг нөхөлтсөн байхад нь гилитиг нэг онсон юм. Тэр надаа дахиад цаад нөхөд гараад ирсэн дахиад нэг онсон чинь эдэ бол юм бас нэг онсон. Нэг зураас доогор бодго таг өөрөө маш шат. Шат авсаасаа. Буугара буугара. Аа миний сүүлийн буудалт модал. Йоо. Торгийнхаа эсрэг зүг рүү өгсөн. Йоо сэдрайнроос нь буу уулаа. Сайн тэгээд за би нөхөрлөө. Варфар жоохон амд байж ахгүй модны ард байсан биз. Би чи бүр вест юу байв? Юу ч байхгүй. Гарч ирэл нэг шалгав. Сайн тэгээд вест байхгүй эргэж хараа нэг шаач. Араас нь буудсан юм уу та бүр? Тээ. Хажуунаас нь буудаад зүүн эргэж хараа л нэг шаачлаа намайг биз. За арай. Хараа би одоо транс нөхөрлөө. Тэгээд тийч энэ хоёр хүн байгаа. Та нохол чадсангүй дээ нэг итэр чаара хоорондоо байлж байгаач мафри эсрэг талаар гараад тэгтэн зүгээр хөдүүлээ эсвэл өөрсдийнхөө уулан дээр байгаа хүмүүсээ цэвэрлэн штэ тэр доошо заавал тэгж бүгдийг буут гал баг. За одоо би тэр кьютиг нохолсон би доотлыг болгоод бүгдийг цэвэрлсэн. МЖИ баг хоёр талтайгаа зэрэг байлдаж байгаа. Зүгээр уулан тал эхлээ цэвэрлэн штэ ойрхон байгаага. Тэр эсрэгтлэж уулан дээр угаасаа өөр хүмүүст байл. Одоо намайг хар хоё. Нэ юу шакруч скоплонгод юус харагдахгүй гэсэнхгүй юу? Тэгвэл нийшээ буудсан кросслахт нь. Одоо тэр урууж байгаа гэдэг бүгдийн би зүүн тал руугаа жоохон урууд доошо яачих юм бэ? Одоо араас харагдахгүй. Би За Sisley унсаа. Микури M24 унаасан. Одоо энэ team 10-ын барвихан байгаад байгаа. Энэ хоёрыг дуусгана. Warfare Zag knock. За 2S арт. За Warfare. За одоо Infinity үлдсэн. Long range-ны DMR SR-ийн тулаан болж байна. Нэг DMR-ийн бод угарсан. Одоо тэр гилетийн амьд сонио юу? Хоёр амнагчад өхөөгөө. Одоо харж байгаарай. Би энэ хоёроос нь л алахгүй шүү дээ. Тийм, үгүй M24 AW хоёр шүү дээ. Нэг нэг болсон. Ой. Саяра энэ дээр ярин ачаах байхгүй. Сайн харсан уу? Хоёр таг явж байгаа. Тийм бай. Энэ дээр арай одоо ингээд хараа зүгээр смоко шидчихэл. За энэ дээр юу яахгүй. Эсвэл тойрог руугаа ороод очтдөг гэж гурлаа. Авсангүй Rain Rose шахлаа. Намагсаа нийт нь улаалгах юм аа. Warfare яцсан байна.
Кожиг ног. Трас шиглаар шахсан. Энд дээр амиг хажуунаас нь буцсан юм шүү дээ. Тэр. Тэр би нэг нь ноглоо, нэг нь бүр уулаан болсон юм шүү дээ. За за, миний буруу. Уучлаарай. Тэгээ гоё шалуу хитэн гэлээ. 6-10. Гэтэ манах баг чиг нэг тоох юм шүү. Хартаа. Тийм шүү. Мидвор тавд явж байгаа шүү. Мидвор тавд явж байгаа. Төг оноог нь харахгүй юу? А, үгүй шүү. Мидвор тийм үү? Тавд явж байгаа юм уу? Тавд явж байгаа. Хэрвээ тавд явж байгаа бол манах чиг нэг ч тийм. 1015. Наад бол чи манахаас 200 оноо муутай. А тэгвэл тэр амар дөх юм байна. Өө тэгвэл нэгт орцол юм байна шүү. Йоо, өстө бүр дэлт орчлоо шүү. Хатаа. Юу лээ? 12. Энэ их чи 1015 зөө. Манайх 1195. 180 он, 120 он гэмэн. Тэг кил арай илүү үстэй манайх ч тий. Илүү. 2 кил илүү. Илүү үстэй. Хит нэг 1-2 дуу барьны анааны зүрх хитнэ. Сайн. Дараагийн удаа шүү дээ тий. Яг хажууд чинь бүтэн скот аваад тахад өөр тишээ байлцаар агаад араас чихвэл штэ. Тэрийг бодохгүй бол. Гэтэ сая минийхээг ухаад үзье. Би бол жоохон мафрэ тал руу жоохон доош урагдсан бол цаанаас амар буудуулахад ил. Mid power 5015 оно. Манах. Мах 3 байсан байна 30 оноогоор. 30 ононы зүрх. 1195 1015 дээр 1015 100 хэд оноо юм биш үү? 10 хэд оноогоор 2-т орчих юм биш үү? Манах уу? Эе, нэгт орохоор 500, 2-т орохоор хийж байна. 180. Түл чаан дабаг. Түл шааш тий угасаа. Өөр баталгаатай. За, юу вэ? Бүгд тэ яг сайн сүлчээд байна. Бүгд зэрэг реплегээ тавиа харъя. Миний байдлыг бол амар зөндөө хараалаад байна шүү дээ энэ харта. Би одоо яг чи энэ чинээс буудаж байгаа зүйлс жоохон зүүн гар чиг унтсан бол гоо доош орсон бол цаанаас буудуулна. За чи шатны эднэс. Тэг ин энэ газар байгаа л байна. Сайдад нээд үзнэ би аа энэ хараа да нээд биш үү нэг смок чам руу нэг смок шидчихэл цаашаага нэг нээж шидчихэл тэгэл харцсан шүү дээ болохоор яаж байгаа нөхөрч чи ой наад л чарын бах смок шидэнгүүтээ өөдөөс тэнд хөвтсөн бохгүй нэг хүн гоо тэр смок ин гай болчлоо тэ би нээд шидээд уршаа смок руу халахсах гэсэн чинь бас та шахж байгаа юм бас сайн эра гарахгүй байсан мө дахиад Гэтэл би мофрироо смок шидэж байгаа л тэгэл гаргаал харж ирсэн чинь гачиг шаач. Смок захлаа. Яа чи хоёр талаас смок захлалцаж гараад. Варфард тамаг ордуул уусан байсдгүй юм бол аргач хүлээ. Сүрүүл залцсан л та. Райнер ус бүр арай хацтай маяг. Би энийг л шаацсан бол тэгээ шаалаач шүү дээ. Би намайг арай ихэлж харсан л та. Энтер папа яг чам сонссоо. Ер нь бол яг мофрэнд ганцаараа байлддаг энэ хэсгийн дайм бол айгүй зүв болж. Бусад талтайгаа банус байлддаг бүх сквадад чанж дуусгасан. Ари энэ дэр жоохон мофрэд нокрохгүй шүү удах хугацаа авах арга байсан харагдах. Жоохон хугацаа нокрохгүй хугацаа авсан бол болонгой ашиглах. Өчрөө нэг шидсэн трас гарч ирээд трас бол хаанаас нь нок гэсэн бүгэн би бол тий хараагүй. Смокны зүүн талаас захалж гарч ирээд нокчих. За энэ үед мофрыг татах хэн барьсан? Баригу баригу. Сайн сүулт дээр барих боломж байхгүй шүү дээ. Аа байхгүй байна. Барих боломж юу ч байгаагүй юм биш үү? Харин тулаад өглөө ороод. Тийм л дарах гэдэг ойрцсан. Гэтэ ойрцоод тахран байсан. Аа за. За дахиад жоох ухраа да. Микурид бол сайн буруу өгөх юм байхгүй сайн байлцсан биш үү? Мофрэч гэсэн. Нэгийг ноклоод яг тэр транс буудалчч. Warfare-ийн ног жоохон үнгүүд ч үү дээ.
Варфарси эсээр гаргацсан байсан юм уу? За ингээ 3 смок шидтэд эсээр юу гаргацсан байсан ч юм ялгаагүй байсан юм санах. Би бол бүр хараач юм. Би бас тэр трансыг хараач. Наа удаа. Баруун доогоор шалж. Би бүр хараач. Варфэрэ. Чам дээр алдаа гарсан байна, над дээр алдаа гарсан байна. Сая тэ сүүл тэр амиго тэр доогорн төрс штэ. Тэндээс бас уул алуун алчарлаа шүү штэ. Байсан штэ. Тий, тий. Трансыг улаалгасан эргэж хараад хоёр сум өгөөл шууд онцлоо. Би доогор амиг үтц өгч байна. Тойр хөлөө ороод. Транс аанаа. Э тэр кочин тэр хин тэр хоёр буудуулаад өгтгөн бай. Тэр нь өгсөн бол тэгэл манад амар үнэ шиг байна тэ. Уул нь өгөхэр өстэй тэ. Нэг нь гарамт нь онцсон сайн л та. Бүр зураастай болчихсон шүү дээ. Варфер. Сайн хоёулаа дээр л алдаа гарсан юм байна заа. Тэгсэн тэгсэн. Тэ чи одоо ер нь мид рейнджэнд яара гаргаад явж байгаа төхөө. Сайн чи бүр 15x тэ. Эвэн бэлчихгүй шүү дээ. Оо тэгш чиний дур дурангийн хажуугаар сап гэж зүүдэлт нь гарч ич хамаа хараад шүршиж шүршээ дуусгачихлаа шв. Райнерс. Юу ярь нугас э яра гаргасан мэс ч унахаар байсан. 15x бас арай л. Арид 15x дэ эвэн барьчих байж. Нэг даржээ. Орон дондор нь сап гэж үчиж шв. 1800. Афрэ MVP юм шүү баггүй. 1695 оноогоор. Тийм байна 14 кг MVP. За Титнес гарсан. Йоо, цаа цаа. Яа мэдээ. Өдөр 2 2-аар таанд шангалцсан. За яах вэ яах вэ? За буугаад. Би хамгийн суг хэлтэй. Яах вэ? Өнөөдөр алдаануудыг ерөөхдөө ячихгүй шүү дээ. Тэгэхээр ер нь яах вэ? Дараагийн удаа тийм гарахгүй л байх тул л та. Тэр колок руугаа дайрчдаг ер нь бас гоё. Тийм, тэнд ч гоё хядлаг болсон л та. Маш ч юус жигд явсараа гал яла те. Юус жиг хийдэг штт. Эхний гейм 5-т орсон, хоёр дахь гейм 7-т орсон. Сүүлийн хоёр тоглолт дээр 2 удаа орсон. Чек хийсэн гоо жоох олж болчихлоо. Манахт чи хөөе. Дандаа 2-т орсороо шалжлаа штт те. Нэг чик хийдэг үстэ. Уул нь 2 уулын дээр нэг чик. Тэгшээ хажиж нэг дараа шээ. Буудад эхэлсэн хоороо. Бидний хэр төгсөн байна? 200 оноо. Ер нь хаа байсан л бол. 1600. Өндөр хилтэл ячлаа тий. Сайн нэг чэр. 100 130 хил. 130 оноо нэг. Амра бүр дэшигээ өгсөх нь. 1800-аар 1600. Оо, овоо тас илүү ясв шүү дээ. Так шоу одоо дуусах юм байна. Ай тариф нөгөө талдаа шаасаа ойл ойл тээ. Шаахгүй шүү янз бүр юм. Өтөр үгээ тойрог чи угаасаа тэгэж гардсан бэлээ. Мопри бол амар мэдэрсэн чи угаасаа энэ тал руу гарнаа гэж бүшилж ирсэн бол. Ее. Лайв дээр мопри ирж гинөө. Угаа энэ талдаа гарнаа гэж гинөө. Өмнө тэгэж гардаг байсан юм тэр тойрог чинь. Тэр хатан доор хавчуулагдаа дээшээ гарч чадахгүй баах хүмүүс хөөдс. Би бол тийм ганц дараа саналтай мө тэ сайн дүү мө шагналтай би зүгээр кочтой байлтач хийсэн хашис багийнх нь нэг тоглогч юу ягараа данса өгд миний дандаа өөрхөн ноглолцсон билээ шүү дээ сисли сайн энэ лурак юу вэ лаура гэсэн мө за мид павер ман нэлээд удсны эцэст өнөөдөр бас шагналт байранд орж ирж байна тийм ээ Хартин. Мофри хариугаа авсан шүү бид. Орн авч байгаа юм шүү. Юу энэ дээр их гой тоглож байсан тэр нөгөө Кожин баг тэр эхний Ирангал л нэг шакуд эзлээд сүпс хоёр дахь нь лөө. Эхнийхөө. Яа. Хоёр дахь Ирангал чинь Бочинки дээр дуусна. Аа нөгөө юу Гаткагийн биш ээ нөгөө Бочинкигийн урдлын тал дээр үү. Тий. Уг нь бол санаа найгуу гоё юм. Шакуд эзлээл. Зираныг нэг багтаа оруулж ирч байгаа загнах юмс. Зүгээр та нар тэрний 12 настай хүүхдүүд аваад яа бүгдийн ч юм байхгүй л нэ.
Ерөөл Батар шиг гэж. Шинэ үе ирнэ. Харин ясна настай гэж ями юм уу? Ями сайн шүү. Ями ер нь сайн шүү. Тэмэр ана ерөөсө хайр авахгүй мэн өө. Лайр. Одоо яг энэ дотор халуух яриа нэг. Лайр экс. Яасан бэ? Өгшө. Байна уу? Аа. Гүй лайр экс. Энэ нэрийн нэг өөр өөр дуудлаа дараа нь тэр дуудахтай зөв дуудаж сурмаар байна. Ливракс. Ливракс юм шүү наач. Мэдхгүй. Ай лайвер экс. Тэр яг хоёо манайхаа одоо ингээд орой болгон үзлээ штэ. Үзэл нэг нь авраг болоод одоо бид нэр миний зүгээс зөвлөгөө нэг юм байна. Нийт дунд нь. Одоо бид ингээд 40-д ажлын хоногоор 40-д хоног дейли капка хийчлээ те. Тэгэнгүүт чинь энэ чинь одоо сар 2 сар ашихан болж ийн гэсэн үг штэ. Тэгэнгүүт бид нар одоо нэг нэгнийхээ нүүдлийг мэддэг боллоо, буудлыг мэддэг боллоо те. Ерөнхийдөө яг энэ Монгол дотроо одоо энэ тэмцээнд орж байгаа багууд нэг нэгнийхээ ханзааг мэддэг болсон. Ямар багта таарж байгаа мэдээд яаж байлдах уу гэдэг бас нэг өөр юм гэсэн дүртэй болж байгаа баг. За тэгэнгүүт бид одоо ахаад нэг төгжигдгийн одоо нэг хайрцагт өөрсдөө цоожилж эхэлж байна. Яг эндээс Тэнгүүт бид нэр одоо Индонез руу гарч байгаа штэ. Тэр нэг Индонезийн паблик руу гарч байгаа штэ. За бид бол дээрийн одоогийн бүтэнсэн өдрийн 4 раундын тулаан дээр бол лобби 2-т нь ерөнхийдөө миний зохио анх эхэл зохиож байсан кастом байтал буюу нөгөө энгийн рандом соло одоо юу гэдэг тэнд дотор сквад нь ч байгаа ингээд янз бүрийн хүмүүстэй газар руу ороод бид нэр эхлээд танихгүй газар ороод нэг учрыг нь олохгүй байсан. Сая сүүлийн бүтэнсэн өдрөөр ороод 3 раунд тоглосон 3 чекний гурванг нь Монгол баг авсан. Одоо тэгэнгүүт цаашаага яриа арай өөр болоод эхлэх байх гэж би өвдө бодож байна. Арай жоохон агшин дүвшнийхэн тэр хүмүүс нь би админуудтай өөрөө холбогдно. Өөрөө холбогдоод асуудал яг юу вэ? Хуй хай юм хом яриад. За тэгээ бид ер нь бидрийг дараагийн юунд нь хаана аль дивизионд нь тоглуулах гэж байна те. За ингээд иймэрхүү хүмүүс байна. Бид одоо ингээд эндээ хөгжүүлж өсөж яваа. Ингээд хөгжүүлж яваа залуучууд байна. Тэгээ хүү яа гэдэг нэг бараа юм бараа гэж юм яриад. Тэнгүүд тэнд чинь бас сайн олсууд байгаа шүү манайхаа. Тэгэхээр миний хэлгээд байгаа санаа гэхээр зөвхөн өнөөдөртөө одоо ингээд хідүүлээ эндээ ингээд эдэн баг тоглосоод би бинийгаа мэдээд зан авираа мэдлцээд буудал янз бүрийн юм мэдлцсэн. Одоо эндээсээ цаашаа илүү дахиад next level юм аа л хүсэж байгаа гэсэн үг. За тэнд ороод тоглохоор ахад өөр одоо юу гэдэг эрх бүтэнсөө өдр ахад өөр дивизион өндөрт нь орж магадгүй юм. Тэнгүү тэндээс бас ахад юм үзэн сорно. Хүмүүс сайн боддог ч юм гарч ирж магадгүй эсвэл арай илүү багийн тактик төлөв юу гэдэг. Тэр юм нь бүр мундаг багууд ч тэр дотор бас байхыг үгүйсэхгүй. Тэгэхээр бид одоо ингээд цаашаа ахад нэг өөртөө апдейт хийх хэрэгтэй байна. Аа одоо хоорондоо нэг тийм хайрцагт орох гээд байна л гэдгийг хэлэх гээд байна л да. Тэнгүүд одоо бид нэр цаашаа тахи өгч хэрэгтэй байх шүү л гэдэг сануулад байна. Тэгээ тэр дотор ороод дахиад өөр хүмүүстэй тоглоод ингээд явхаар тэндээсээ манайхаа алдаа оноогоо ярилцаа зөвхөн эндээ биш цаашаа хөгжих юмнуудыг баг дотроо хоорондоо багууд сайн ярилцаараа ахлагч нар хүмүүсээс үл хүү яа гэдэг юм уу. Ингээд дахиад цаашаа хөгжих юма бодохгүй л одоо бид энхэн хайрцагт дотроо л үлдэх гэдэг шүү. Тэгээ цаашаа ингээд гарцын одоо юу гэдгийг зөвхөн энэ фансаар хязгаарлахгүй аль болох ингээд эрэл хайгуулах захад хийн. Тэгээ фанстай ямарч сэдвүүлээ дээд дивизион интертэн тоглодог болчуулаас их зүгээр те. Дээд дивизион одоо яг тэр софт ист бүсийнх нь мэрэгжлийн багууд дотор интер нь хутгалтаад ингээд тоглодог болоод ирэх юм бол манайх одоо бидний хийж байгаа махайл явж байгаагийн цондон шүү дээ. Тэгэхээр нэгт дотроо ярилцаараа хоёрт одоо юу гэдэг тэр өөр дивизион өндөрлөө ороод тоглоод ингээд янз бүрийн болох юм бол баг тогтсон багууд маань хоорондоо эв түнжинтэй байгаарэ. Хамгийн гол нь эхлээд баг дотроо эв түнжинтэй байгаарэ. Янз бүрийн асуудал гаргаж гой тогтсон байгаа, яг гой эв болсон байгаа бага бити нураад сүнөөж янз бүрийн асуудал гаргаараа тэндээсээ алдаагаа айж суралцаж ахиж цаашаа явахыг мөрөөдөөрө 3 дугаарт ахиал хийлээ. Монголынхоо нэрийг бодоод тэр багийн нэр тэр Азийн Ази харууд өөрсдийнхөө хэлээр бидний юу ч дормжилж магадгүй трийг нь төвчээд битгий монголоор гадаадаар тэр айлын өмнөн дээр битгий бичээрэй хараал.
Тэгэхгүй бол бүр ингээ уурч үрээдэвэл миний энэ мана энэ дискордондоо Монгол дискордондоо орж ирээд хоорондоо тэр ингэж нин ингэж ингээ тэдрийг хараагараа. Тэрийг л гуравт нь гуймаар хамгийн сүүлд нь амжилж байгаа. Тэгээд дахиад бид нар цаашаа шат байгаа шүү. Эндээ цадаж болохгүй үл хэлэх гээд байгаа. Эндээ цадахгүй шүү хэдүүлээ. Дахиад цаашаа явуу шүү. Ийм байна. Миний хувийн зөвлөгөө. За би бас нэг юм ярья. Үнэхээр тэгж цаашаа про тим болоо тийм Монгол шиг цаашаа явахаар бол энэ онлайн зөндөө тэмцээн болж штэ ийш нэрч та нар. Тий. Ганц MDC гэдэлгүй надаа нэг хит хит сайт байна ийш нэ ороод бүртгүүлээ тий. Үнгүү бүртгүүлээ штэ. Тий. Нэг торлоо $100, $1,000 тий. Том том багууд бас орж байгаа штэ. Тийм тийм юмнууд байгаа штэ оролцол та. Би ч зүгээр хобби гараж тоглож байгаа гэж бодоод байгаа штэ. Йоо. Үний ч хөгжүүлэх гэж штэ. Ана баг ормоор нифо гэж туслаач хоёр. Тий. Одоо цэрийг ингээд шэр хийж бусдтай тараах хэрэгтэй байна энэ мундаг багуудтай. Одоо мэдээж гүрэн кастом сервер гэсэн одоо бид бүхэл болох байлгүй. Тэгээд тусдаа одоо юу гэдэг хуу хүнч гэдэг юм уу? Янз бүрийн хүмүүс байвал тийм илүү мэдээлэл өгөөл шэр хийгээд одоо яг ингээ олон хүнд тараадаг хүмүүстээ тэр мэдээлэл өгөх юм бол олон хүнд тараадаг хүмүүс нь ингээд бусдтай тараагаад энд юм байна, тэнд юм байна, ийшээгээ, тийшээгээгээ давай. А миний зөвхөн миний хувьд бол үнэхээр нэрээ амжихгүй найзуудаа. Одоо ингээд дээлээ дуусаад жоохон байж байгаа л амраал маргааш нөгөө ядраал ингээд явсаар юм байгаа л дахиад дээлээ тэнгүүдээ викли айгүй хүнд ачаалтаа болсон. Ингээд яг судлах цаг зав гаргах асуудал дээр одоо миний талаас гэх юм бол ингээд айгүй хэцүү болоод эхлэнгүүт манай яг энэ сэтгэлээрээ нийлж байгаа одоо эндээ тоглолцдог оролцдог эндээ сэтгэл зүрхээ зориулдаг залуус маань хөөе хаа ёо мүүсээ энд юм байна эсвэл зөвхөн би биш шүү дээ хөөе амиго энд юм байна гэдэг нэгэндээ ингээд ам юу гэдэг юм хамаараа дамжуулаад тэгээ нэгнийгээ уриалаад даваа хідүүлээ ийшээ орё тийшээ орё гэдээ ингээд цаашаа явах юм бол маш хурдан богинохон хугацаанд яг удаан ч гэсэн бид явж болно. А тэгээ явах юм бол маш богинохон хурдан хугацаанд бид маш хурдан дээшээ ингээд шачаад ахаа дахаад явах болов гэж би бодоод байгаа. Тэг хэрэгтэй үсттэй тийм ээ. Надаа хэлт нэг рол өгчөж болох юм чи скриншот хийсэн. Эсвэл скриншот хийх тийм гэст нэг юу ичиж. Надад өгч би тавиад үү. Яанал. За чи болохгүй байна. Би ч гэсэн тавьж болохгүй юм. Харин тийм бэ. Надад өгч би тавиад үгүй. Тэгээд юу одоо энэ Discord доо нэг скриншот янз бүрийн одоо info оруулах тийм section дахиад нээж өгөө. Манайхан everyone нээлттэй хамгийн гол нь мэдээж нэгнийхэн хүндэл соёлтой юм тийшээ хийх хэрэгтэй шүү guys. Тэгээд нэг тийм зураг нь зөвхөн SSD скриншот хийдэг нэг тийм юм тавиад үгүй. Энэ юу юм яа? За одоо энэ сайт руу ороо бүртгүүлчин заяо. За. Энэ яг бидэртээ ерөөхдөө айдлахын weekly, daily, duo, squad, sahog бүх map. Арай нүгэ access өгч нэ advanced тий. Аа. Тэгээд мэрэгчл тэр squad хат нь тэр 100 сая доллар гэж байгааз. Аа. Тийшээ нь бол орж тоглож ирсэн. Тэгж хаад бол phase maze тэр cloud 9 mind байгааз. Нөгөө албаасны багууд дэлхийн. Аа. Тэр мэр бол орж л байлээ. Аа. Тэгээд та нар бүртгүүлээд энэ qualifier тэл да. Тэ бүх улс дээр олж илээ нөгөөг qualification Европ, Норт Америк тий. Тэгээ 7 хоног болохоор map нь солигдоод яваадах шиг байсан. Тэгж анзаарэгдсэн. Тэгээ ер нь ийшээ ороод тоглохгүй бүртгүүлэхэд ямар ч тэмцэн нь бол үнэгүй. Одоо чилвэрийн хамгийн доотлын $200 гэсэн байгаа биз? За $200 гэсэн мэн ийшээ ороход яах юм? Qualifier-т нь тэнцчиж ийшээгээ орох юм аа тий. Qualifier үнэгүй байх нь шүү дээ. Энэ нэг та нарт юу нэг англи хэлний хотлооны мэдлэг байгаа шүү дээ. Тэгээ тэгэнгүүтээ энэ Discord руу н оронгууд нэг нилээд админ байгаа зөө. Бүгдөө сайхан ярьсан чатаар англиэр ярьдаг л бол өөдөөс чи асуулт нь чи юу ч юусан амаггүй хариулна. Тэгээд чирэс харахад тэр одоо registration of class гэж байгаа шүү дээ. Тэр 50-аас 200 доллар бүгд байхгүй болсон ба шүү дээ. Squad нь ч ба дуу ч ба тий. Соло хүртэл байгааз. Эндэр бол болохгүй гэсэн үг шүү дээ. Тэр дээр нь ингээд улсууд нь шүү дээ. Europe, CIS, Americans, Europe, Mavrop гэдэг. Тий, тэд нар зарим нь registration open гэсэн байгаа. Тэгээд ард нь цагийн юм уу заагаад өгцөө. Squad-аараа нэг team бүрдүүлээл логоогоо хийж хийвэл хийгээл. Лого хийвчлээ яа тийм бэлээ. Нөгөө чи хэлэлгээд одоо Twitch дээр нь яг нөгөө Alpes-ны баг учир лого нь гарч ирээд ард нь ирнэ гарч ирээд тоглогч руу аваачаар сүртэл юм байлээ. Ингээд одоо бид цаашаага хөгжих нь үүштэй найзуудаа. Одоо яг гоо бид нар богинохон хугацаанд саяхан 7 сард
залуус гэхэд бол бид одоо буудалд тодорхой хэмжээний багууд бас тогтсон боллоо тий. Буудалд янз бүрийн юм хөм одоо ингээд нэг төвшөнд болж байна. Одоо эндээсээ цаашаа явах юм аа хэдүүлээ. Яг ингээд одоо кастом серверийн хамт олон ба түн дотор оролцсон тоглолтог бүх баг тамирчдын төлөөллүүдээс байна гэж ойлгоч. Тэнгүүд одоо эндээсээ цаашаа ингээд ийм одоо мьё шиг ингээд бүх мэдж байгаа мэдээллүүдээ ингээд монголчуудаа түгэгээд ч юм уу ингээд цаашаа хөгжчихин. Юмал гарцаал бид нар нэг дор нэг дээвэр дор хайж ийна л гэсэн монголчууд. Тэгэл ингээд цаашаа цаашаа явах нь шүү дээ зүйл да. Санаа оноо байна уу? Дүүч сайхан л үнхээр тийж гаргаад ирэх юм бол а энэ чи цаашаа явахаар бол энэ онлайн GLL ч юм болохоор бүр ингээд агшин төвшний advanced юм яг албан ёсны organization бол organization болсон. За энэ чинь л хийх гээд л алхам алхмаар нь л энэ custom server чи хамт бол яваад байгаа юм яваад л байна. Тэгэхээр ямар ч юм ингээд монголчуудаа нийлүүлээ тоглууллаа нэг тогтсон барилтаа ингээд та төвшөнтэй болглоо тий. Ингээл цаашаа хэдүүлээ одоо гадаад ертөнц рүү гарах юм аа одоо ингээд сүүлийн үед ирэл хайгал хайгуул хийгээд ярээнүүд арай өөр болоод ирчихсэн шүү дээ тий. Тэндээ ингээд зүгээр нэг дөнгөж танилын үрэнд байсан дараа нь жоохон гүнзгийрсэн тэгээ найзууд болж юм. За ингээд хамт олон нэг гэр бүл нэг тогоо болоод ихлээ. Ингээд цаашаа гадаад ертөнц рүү хэдүүлээ орж эхлэх нэ л гэж миний санаа зөв үү? Тэгвэл гоё л байна. Тэгээ та нар гэж байна уу? Я та нар угсаа мэдчихэж байна тий тэр PUBG-ийн rank үл өчрийдэг юм. Би Grandmaster гэж солиороод байгаа шүү дээ. За тэр нь чи юу? Тэгээд энэ юу би лек өгсөн байгаас тэр нь наадхаас иччихгүй. Ийшээ ер нь ороод харчих заяа. Тэгээд ямар ч тэмцээ тий энэ тэндээ бичсэн байгаа. Ийм тэмцээ болно гэд. Зөндөө димдөө тэгээд өнгөө оролцсон. Ааз мааз бүх юм дуудлаа. Ичирээс аль бис багт ч орж ирлээ шүү дээ. Хамт тоглож байгаа ярилцаад өөрийгөө үнэхээр баталж харуулж чадсан байна. За ийм байна. Санаа оноо байна уу залуусаа? За сайхан болж өндөрлөө гэж. Халаад гээ, халаад гээ. Мчиийн Discord нь амар том Discord үү гэдэг. Аа, бүр амар том Discord. Унаач тэгээд бүр эвгүн бэлээ. Одоо энэ яаж тэгдэгсэн юмстай мэдхгүй. Одоо зүгээр энэ хит клан рум 3 мурал орно штэ. Тэнгүү тийчнээ бас тустай ролтой те. Зүгээр тэрэн дээр нь дарангуй шал өөр хүмүүс ролтой тий тэр Discord нээх дээр админ те. Тэгээ тэдрээс л зөвхөн юм асуу. Яг тэр юутай холбоотой холбоотой юм уу да. Тэ. Аимштай том юм байлаа. Зүгээр хуу хүн дээр нь рол өгөө штэ бохгүй. Дүүм дотор нь шагналт юм уу. Солитой бас те. Ингээд хөгжүүлж чадсан байна. Хүмүүс бид нар ягаад чадахгүй гэж энэ төлөө явна, тийм ээ? Аа. Хамгийн гол нь хар буруу сэтгэлгүй нэг санаа зоригтой л байх хэрэгтэй. Хинж байсан. Тоглогч нь ч байсан, арийн алдны үнж байсан. Өөр багийн үнж байсан, өөр өрөөлийн багийн үнж байсан, өөр юм багийн үнж байсан. Хар буруу сэтгэлгүй л байх хэрэгтэй. Ийм тал дээр. Тэр дотор багийн зохион байгуулалт, тактик, мактик янз бүрийн нууц гэж л байдаг юм байна, тийм ээ? Пүү, чи баг 100 гаад нэгэн үт юм шүү. Байна. Эз ахт нь ийм олон Discord-ийн юмнууд байна. Чи тэр фансыг монголчлаа л гэж нөгөө юу? Тэгээд ер нь 100 гаад надаас пасс суугаад ийм энэ хүмүүс нэг сонин. Би бүр гайхаад л чи хинээс пасс авсан гэдээ хүмүүсээс асуух юм шүү. Хин би. Би өчигдөр зүгээр гайхсан. Чи өөрөө ер нь гээд айгүй олон хүн надад хэлж байна. Энэ хүүхд чи юу? Ки яадаг хүн юм бэ? Байхлаа ярина. Чи хүмүүсээс тэгэж асуугаад байдсан юм шүү. Хинээс пасс авч яаж ийш ороо? Уг нь болохгүй дээ гэд үгүй юу? Аа, за би тэгж хэлээгүй. Хүмүүс тэгж л надаас асуугаад байдгийн. Энд арай л их хүн байна. Их их дагаад ч нэг том паблик бүр одоо бас нэг 100 200 мянган хүнтэй бас нэг тийм. За, тэмцээн болох юм бол энд дөрөв хүмүүс орд юм байна. Тийм үү, тийм энэ. Йоо, Discord чи хэлээ лөө. Зүгээр чи хэлээ л гэсэн. Би тэг. Одоо ийм бүр нилийн Discord байгаа. Угсаа байгаа юм тийм үзэж байгаа Discord ч байгаа, вебсайт ч амар их юм билээ. Өөрөстэй боломжтой нээлттэй болсон юм чинь Монголынхаа өмнөд оролцоод болж өгвөл цаг зав одоо юу гэдэг вэ? Аа яг энэнгээрээ цаашаа явах гэж үл цаг зав маваад
тохируулаад тэр гадаад руу цаг нараа тохируулаад тоглоод тэр open map юм юмд н ороод ингээд үзээд бас нэг ингээд шинэ уур амьсгал юм юм авчраад байвал бас гоё л байна те. Нөгөө хүний хөө ямар юм галуу яс юу лээ нэг сүхэтри гүйдэг лөө наа. Тэгээд явах юм бол угоо нэг хэцүүэр л байна. Өнөөдөр шиг юм тем тусчиг юм багууд ингээ гараад байвал гоё байна. Шин шин. Тим 7 энэ шүү. Тэгээ ингээл эн чин бид болохоор энийга дотроо байнгын энэ шин залуу яг л нөгөө гол үндсэн зорилгоо хүрээнд ингээл шинэ залуу баг тамирчд одоо юу ядгийн гарч ирэх түүнийг ингээ формын хангах бэлтгэлийн хангах цаашлаад одоо ингээ бла бла гэд манай зорилго байгаа шүү. Эднийхээ дагуу энийга хийсээр л болно. Энээсээ цаашаа бид хаашаа ч үрж болно. Тэ мэ? Аяа. За тийм байна. Өвшөө санаа оноо байна уу гай? Байна. Одоо яах вэ? Ковид хэлээ шүү дээ. Амраа. Ковид хэлээчээ. Бид санаа хэлдэж шүү дээ, коч. Аа, ковид хэлээчээ гэж юу? Тахтаа тэт. Читээ чи амар гов тоглолтой шүү дээ, наач. Контр дээр тэгж авсаргаад шантарсан шүү дээ. Одоо энэ зүгээр. Урагшаа шүү дээ одоо тэгэл let's go шүү дээ ухрахгүй шүү дээ тэгээ явжл go go ямар ч сэн чигээрээ тэг ингээд явхад тэгэд бас нөө нэг хэцүү байт юм аа асуудал тэг яг ийм хөсөлт явхаар яа мань тэгэл нэг нөгөө одоо яг энэ цөөхөн хүн байгаа мань нь бол тэгэл одоо юу гэдэг сүлийн жил уурхаад ажиллаа ар гэрээ зохицуулчлаа одоо миний гэр бүлийн бизнес бол ямар ч сэн манай гэрээг а намаг хоолгоо онолчихгүй байх. Би одоо зөвхөн энэнд хинээч хідэнч төгрөг гуугаагүй. Өөрийнхөө сэтгэл хөдлөмөр одоо юу гэдэг бүх юмараа зориулаад энийг хөгжүүлэл гээл үзээд энэ а гарах гарцсан юм уу эсвэл мэдлэг нь надад дутуу байж магадгүй. Энийг манайхан мэдчихвэл тусал хэл дамжуул ингээч юм юм байна гэд за зүйл нэгэндээ а миний хувьд бол энийг хөгжүүлэх гэсэн төлөвийн зорилготой л яваад байгаа. Би бас анх тэгж бодож илээ. За тэгээ тэмцээн хийлээ. Тэгээ 2-3 удаа хийлээ. Тэгээ тослохгүй байхгүй боож өглөө. Та ямар тэмцээн хийлээ? Би энэ weekly cap хийдэг байлаа шүү дээ. Аа. Аа Монголын хамгийн анхны тэмцээн нь би хийжлээ шүү дээ. Санжин уу та нар? Миогийн жоо ханд нь буруу байсан л та. Шийч тэгээд 50% нь өөрөө кашлчдээ үсэв шүү. Хүүхдээ. Буруу байсан. Тэрэндээ биш энэ нэг одоо энэ хөөцөлтөн гэдэг нь энэ нэг одоо гадагш байгаа гарцыг ингэж одоо нэг хүн бүрсгэлээ зөрүүлж ингэж хийх хэрэгтэй гэхгүй. Тэгэхгүй дөрөв хүний нэг нь ингэ явахаар тоглолтоо алдна. Тэгээд тэр хүн тоглолт бэлдэх ёстой шүү дээ тэр чинь. Тэнгүүд ингэ явахаар чинь дотроо ухах юм бол амар юм байна. Тий, зөндөө юм байна. Тэгээд хил сайн бах хэрэгтэй. Тэгээд дэрэс нь манай нөр регион чинь айгүй мяш тээ. Орохгүй. Тийм болохоор ингэ амар муха хөдөлтөл явдаг нэг хаалттай алга мөргөө шаачдаг тий. Тэнгүүд ингээд ямарсандаа сүүлд Монголд ч н орос морс регион тавьчиж тэмцээн хэмжээнд ороод тэгэхэр ч тэнэг байгаас. Тий. Тэр бүр арай одоо юу гэдэг наа чинь бол ерөөхдөө бүр томроод юуны юу гэдэг вэ холбооны юм уу? Тий. Эсвэл төртөө хамаатай ч юм уу хамтарсан төрийн бус байгуулагч юм уу? Тим газрын хийх ёстой ажлыг манай одоо энэ мэрэгжлийн болох гэж яваа багууд маань чаваас өөрсдөө арын албаных нь менежер дасгалжуулагч юм уу? Одоо зарим жижиг багууд бол тоглогч нар нь чаваас өөрсдөө тэгж хөөцөлдөж явдаг байхгүй юу? Манад тим юм нь үнэхээр муу гэж зөв одоо энэ холбоод янз бүрийн нэхэлэх олон холбоо юу гэдэг нь мэдгэдэггүй тэмцэн зохиогч юм уугүй ч юм уу тэгэхэд нэг гертэ суудаг одоо ингээд би өөрийгөө пенсэндээ гарах цар задуугаараа пенсэндээ гарахцсан нэг залуу гээл тэр залуунд би хөгжүүлчихье гээл ийм зохиогоо яваад ид тэгсэн чинь нөгөө нэг өчнөө олон холбоо янз бүрийн юм хом бодвол тэд нар одоо намаагууд бол бас мөнгөтэй хүмүүс байдаг байлгүй зарим нь тэд нар юу гэдэг нь тодорхойгүй ингээд тэр талаасаа жоохон харанхуу одоо юу гэдгийг зохион байгуулалт муутай нэг ийм болохоор бит ингээд багууд нь цаашаа гарч чадахгүй амьдал дотроо би нэг машин даал байдаг тий хөгжихгүй л чанаржуулах гал машин даал байдаг тэнгүүд цаанаас нь яг ингээд холбоо организейшны зүгээс цохон байгуулад өгчих үнэхээр тийм хүмүүс нь ховор одоо юу гэдэг эсвэл сэтгэлэнч байдгүй гэж магадгүй л юм яг гэсэн нэг бодлоо тэгээд бид нэг ингээд цаашаа гадаад руу гарах дэлхий рүү гарах гарцын
нэг тийм хаалт хийгээд хаалт байгаад идэх. Одоо тэрийг л бид нар эвдэх гээд яг энэ цохон байгуулдаг талаас нь ч тэр оролцдог баг тамирчтай энэ дотор нь байхад нь ч тэр халуун ам бүлэрээ л ийм яриаг яриад. За, мьюзи мань нэг жоох юм болчихоо. За. За, мьюзи саяны ярьсан яриунд яг одоо ёстой зүг болж орж ирж байна. Эн дээр хамгийн ихний юм нь тэр за мьюз хэлсэн шүү дээ, тэ одоо яг энийг цааш нь хөгжүүлчихье гэсэн чин зорилготойгоор одоо ингээд явж байна аа гэд. За, дээрэс нь саяны энэ холбоо гэдэг зүйл энэ нуглааг нь гаргаж ирсэн хэрэгтэй байна. Одоо жишээлх юм бол тэ одоо манай MG-д байгаа дөрвөн залуучууд миний хувьд бол хэлний мэдлэг тааруулж байт юм уу, тэ энэ саяны мэдлэлийг ерөөсөө авах гэж байгаа дөнгөж саял олж авч байгаа байхгүй. Аа тэгээд миотрийг олгож байна. Аа гэтэл яг одоо манайх шиг тэ хэллийн мэдээг тааруулж байт юм уу, тэ магадгүй гадаад болж тэмцээд орчихсон сонирхолтой залуучууд байгаад байна. А гэтэл энийг холбох гүүр нь байхгүй байгаад байна. Тэгэхээр энийг яг нэгэнт гардаж зохион байгуулаад хөгжүүлье гэд одоо зөрөг шулуудаа шийтгсэн байгаа бол news энэ дээр хилтэй устай бас энийг нэг мэдээллийг дамжуулж холбох гүүр болчих нэг тийм нэг баг үрдүүлж тэрийг удирдаад тэгээд энэ Монголын PUBG-ийн энэ одоо сонирхож байгаа залуучуудтай холбоод өгчих юм бол одоо энэ бол жинхэнэ ажил хэрэг болох боломжтой гэж харагдчихжээ шүү дээ. Тэгээд тэрэнд за одоо юу гэдэг чинь тэрийг аль биесныхоо чи одоо өөрөө пэйж чинь нэлээ олон дагагчтай болсон байгаа тийм. Пэйж дээр Discord дээр за маргааш нөгөө төр 2-7 хоногийн дараа ийм тэмцээ болох гэж байгаа юм биш үү залуучуудаа Монгол